энэ бол орчин цагийн боловсролын 100 жилийн төвх байхгүй. А ер нь бол Монголын боловсролын төвх гэдэг бол 700-800 жилээр хэмжигдэнэ. Тэгэхээр яг өнгөрсөн 100 жил бид нэр 21 онд анхны ардын хүүхдийн сургуулийг Монголдо буюу Азад та байгуулсан анхны улс юм бэлээ. Тэгээ тэр үед одоо бидний гарааны нөхцөл яг юу байсан бэ гэхээр нийт ард иргэдийн манд бараг 90 гаруй хувь нь бичиг үсэггүй юм л ард хүн байсан. Энэ бол гашуун үнэн. А өнгөрсөн 100 жилийн түүхэнд бид нар ард иргэдээ 100% гэж хэлж болно. Одоо 98% гэж ярьж байгаа. 100% одоо бичиг үсэгтэн болгосон энэ бол хамгийн том алдалт. Магадгүй өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын одоо 200 гаруй гишүүн орон улсууд байгаа. А гэтэл өнөөдөр ард иргэдийнхээ одоо бичиг үсэгтэн болгосон энэ улс орнууд бас яг 100% бичиг үсэгтэн болгосон улс орн их цөөхөн шттэ. А тэгэхээр энэ бол бас их ямар их том ажлыг ямар бага хугацаанд бид нар хийж бүтээж чадсан юм бэ гэдэг нэгдүгээр энэ бол хамгийн том ололт гэж би харж байгаа. Тэгээ 1921 онд одоо ардын хувьсгал одоо ялаа тэрнээс хойш за тэгээ 21 оноос эхлээд одоо 10-10 жилээр явсаар байгаад өнөөдрийн өндөрлөлт 100 жилийн өндөрлөлт хүрчээ. Одоогоос бараг 100 жилийн өмнө манай боловсролын сайд одоо тэр үеийн батхан Монгол улсын хөгжлийг одоо шивцээр луга харж исэн байгаа шүү дээ. Тэр нь бол юу гэсэн үг вэ гэхээр ер нь боловсрол шиг хэрэгтэй юм бол байхгүй. Боловсрол Монголын ирээдүй бол боловсрол авч явах юм байна. Залуучууд авч явах юм байна. Тийм учраас одоо өрнөдийн өндөр хөгжилтэй орнуудад бид нэр оюутан залуучуудаа сурах ёстой юм байна гэдэг ийм бодлыг бол бүрг 100 жилийн өмнө тээж авсан байгаа хөөх. Тэгээд бид нэр бол одоо Герман, Франц, Орос те бас нэлээд хэдэн тооны залуучуудыг сургаж ирсэн. Энэ бол юуг харуулж байна гэхээр боловсрол улс орны хөгжлийг л авч явах хэвээр залуучууд авч явах хэвээр ирээдүй бол боловсролоо шалтгаалтаа хамааралтай гэдгийг л харуулдаг. 20 дугаар зуунд бол Монгол улсын 21-р зууны хөгжлийг бэлтгэж өгсөн. Энэ бэлтгэлийг хангахад бол боловсролын салбар, боловсролын байгууллагууд багш нар маань томоохон үүрэг гүйцэтгэсэн юм аа. Орчин цагийн боловсрол үүсч бий болсноос хойш гарсан хамгийн том ололтыг бол би дотроо юу гэж боддгийм бэ гэхдээ энэ 20 дугаар зууны Монгол улсын хөгжлийг авчирсан одоо боловсон хүчнийг бэлтгэж гаргасан манай боловсролын систем. Тэр боловсролын системд хүмүүс янз бүрээр шүүмжилтэй ханддаг, улс төрийн одоо үзэл суртлын нөлөөлөл байсан гэж ярьдаг. За тийм байсан хэдий боловч ямар ч байсан гэсэн өнгөрсөн зуунд Монгол улсын хөгжлийг авчирч орчин цагийн Монгол улс болгох их суурийг бол бас манай Монголын боловсролын систем тавьсан гэж би хувьдаа боддгийн. Энэ бол манай боловсролын системийн өнгөрсөн зууны хамгийн гол хөлт байсан. Ер нь Монгол улсын тусгаар тогтносон аж үйлдвэрцсэн бүрэн эрхтэй хүн амын бичиг үсэг тайлагдсан энэ хөгжлийг бүтээхэд өнөөгийн Монгол улсын хөгжлийн тулгуур нь боловсрал шинжлэх ухаан юм. Өнгөрсөн 20 дугаар зууны 100 жил бол Монголын нийгмийн бүх салбарт томоохон ахиц өөрчлөлт хувьсал гарсан он жилүүд. Тэгэхээр Монгол улс тусгаар тогтнолоо сэргээсний дараахан оюуны тусгаар тогтнолын суур баталгаа бол эрдэн боловсрал юм а гэдгийг тэр үеийн мэрэгэн ухаантай төрийн удирдлага маань онч хараад ингээд ерөнхий боловсролын сургуулийг хийх тавьсан нь бол томоохон алхам аа. Агуу том олон тамилтуудыг бол бид нэг дурсахгүй байгаа юм. За дор хаяал ухаан одоо ЮНЕСКО үнэллээ шүү дээ одоо бүх нийтээрээ бичиг үсгийн боловсралтай боллоо гэдэг. Энэ агуу том амжилт. Одоо боловсралын салбар маань одоо дэлхийн одоо зарим салбарын зарим одоо боловсралын салбарын одоо хөгжилтэй хөл нийлүүлэн алхаж за мөн одоо хөгжлийнхөө нилээд одоо дээд түвшинд хөрлөсж ирсэн. Шин цагийн боловсрал эзэмснээр бол хүмүүс өөрийн гэсэн мэрэгжилтэй болж эхэлсэн. Тэгээ хамгийн түрүүнд одоо монголчуудад танигдсан мэрэгжил бол багш мэрэгжил. Багш мэрэг багш нар гарч ирсэн. Бичиг үсэг тайлагдсан багш нар хүнийг удирдах сурсан. Дараагийнх нь бол эмч нар гарсан. Монголын боловсралын салбраас. Тэгээд араас нь хуульчид гарч ирсэн, тийм ээ. Тэгээд эдийн засагчид. Тэгээд хөдөө аж ахуйн салбарын хүмүүс. Тэгээд одоо нарийн мэрэгжлийн инженерүүд ингээд дараагийнх нь энэ доктор профессор гэдэг. Нэгээр хэлвэл өнөөдөр Монголыг авч явж байгаа мэрэгжлийн хүмүүс бол Монголынхоос мэрэгжил боловсролоос гарч ирсэн.
техникчид одоо бидний энэ хугацаанд байсан хамгийн том боловсролын тэр олд бол техникийн сурвалж шүү дээ. Одоо хуучин бол техникум гэж нэрлэж ирсэн. Баг залуугаас нь техникт орлуулдаг. Баг залуугаас нь урт хугацаанд яг техникийн нарийн мэрэгжлийн хүн болгож бэлддэг. Өнөөдөр энэ Монголын хөдөө аж ахуйн салбарыг авч байгаа машин техник хийж байгаа бүх хүмүүс Монголын боловсролоос төрсэн хүмүүс байгаа. Нэгүр хэлбэл яг өнөөдрийн Монголын амжилт олд бол боловсролтой шууд холбоотой. Шууд холбоотой. Ахс төвчлийн хувьд бол дэлхийн төвшин, дэлхийн одоо тэргүүлэх төвшин лөө ойртоод байгаа. Хүн төрлөختөнд бол асар тийм юу вэ штэ? Зөрүү вэ штэ? Амьдралын оюун ухааны сэтгэлгээний зөрүү гэж юм байна. Энэ зөрүүг ингээд манай салбар бол ингээд нөхөөд багсгаад яваад байгаа гэдэгт бол би огт эргэлзэхгүй байна. Монгол орны хөгжлийн одоо суурийг бол энэ боловсролын систем тавьсан ч гэдгээрээ өнөөдөр бас одоо үргэлжлүүлээд энэ салбар хөгжөөд явж байгаа гэдгээрээ нэгдсэн үндэсний байгууллагад хамгийн анхны одоо бичиг үсгтэн үндэстэн болсон ч гэдгээрээ боловсролын салбар бол түүхэн үүргээ 100 жилийнхээ хугацаанд бол маш амжилттай хэрэгжүүлсэн. Энэ 100 жилийн хугацаа Монголын боловсролын салбарт маш их ахиц дэвшил авчирсан өсрөнгөө хөгжлийн 100 жил болсон гэж би боддог. Очин цагийн боловсрал гэдэг зүйлийг тухайн үеийнхэн төв засаг бол боловсролын салбар тэргүүлэх салбар байх ёстой юм байна гэдгийг ойлгож мэдрээд энийг шинжлэх ухаанд суулгаж одоо явуулах нь зүйтэй юм байна гэдгийг тухайн үед нь ойлгож мэдээд судал бичгийн хүрээлэнгээ байгуулад яама байгуулад ингээ ажилласан. 1950-аад оны сүүлчээр манайх бичгтэн болсон. 60-аад оны ихэр бүх нийтээр одоо баг боловсралтай болсон. 1983 онд бүх нийтээр 8 жилийн боловсралтай болох тэр зорилтыг хэрэгжүүлсэн. Энэ бол одоо маш том амжилт юм аа. Алива арга хэмжээ бол өнгөрсөн ажлаа алдаа оноогоо дүгнэх бас цаашид хийх ажлаа зорилтоо тодорхойлох тийм агшин байдаг. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол өнгөрснөө одоо дүгнэхээс гадна алдаа оноо юу байв? Тэг цаашид юу хийвэл зохих вэ гэдэг дээр илүү анхаарлаа хандуулах нь зүйтэй байх гэж бодож байна. Тэгэхээр энэ 100 жилийн хугацаанд бол Монголын боловсрал, Монголын хөгжил ихээхэн хувь нэмрийг оруулсан. Өөрөөр хэл 21 оноос Монголд бий болсон бүхий л үйл ажиллагаа боловсралтай холбоотой. Боловсрал маань зэсгэлэн хөгжснөөр Монгол улс ийм одоо хөгжилтэй орон болж хувирлаа шүү дээ. Тийм учраас бид бол Монголын боловсролын шин цагийн боловсролын 100 жилийн ойн өдөр бол боловсролын энэ ач холбогдол нийгэмд үзүүлсэн одоо үр нөлөөг бол одоо их өндөрөөр үнэлэх ёстой гэж ойлгож байна. Тэгээ 1961 онд монголчууд бид Нүби эндэр дээрээс улс орныхаа тусгаар тогтнолыг тунхаглаж ирсэн 61 онд. Тэгвэл даруй 9 жилийн дараа 1970 онд яг Нүбийн байгууллагаас бүх ард түмнээ бичиг үсгтэн болгосон ард түмэн гэдэг ийм сайхан хүндтэй шагналыг бас үрчээсэн. Энэ бол зөвхөн шагнал биш. Энэ бол бид нар монголчууд оюун санааны хувьд тусгаар тогтнолоо зарласан ийм том үйл явдал гэж би харж байгаа. Энэ бол одоо өнгөрсөн 100 жилийн хамгийн том олд гэж харж байна. Манай боловсролын тогтолцооны үндсэн философи гэж нэг юм байх хэвээр. Яа тэр үндсэн философи талаараа аваад үзэх юм бол бид нэр одоо энэ боловсролын тогтолцоог цаашаа юу руу өөрчлөх гэсэн бэ гэхэлэр мэдлэгээ хэрэгжүүлж чаддаг монгол хүн бий болох одоо зориулах хэрэгтэй. Ер нь боловсрал энэ ерөнхий боловсрал ялангуяа их тийм одоо уламжлалыг аль болохоор барьсан, түшгэлсэн, хадгалсан одоо нэг гадаад хэллэгээр бол консерватив гэдэг тийм шин чанартай гэж ер нь үздэг юм байл. Тийм учраас үрдүнг өнөөдөр нэг юм зарлаа л, нэг шинчил зарлаа л, тэгэл маргааш нь үрдүн гарна гэж бол байхгүй. Боловсролыг бид нэр усыгаа хөгжилтэй уялдуулж, за ямар хэрэгцээтэй боловсон үг чинь бидэнд хэрэгтэй байгаа юм. Энэ хүмүүсийг хэрхэн хөгжүүлж чадах юм? Тэдэнд ямар боловсролж олгож чадах юм гэдгээс бүх юм шалтгаалж байхгүй. Энэ монгол хүний авьяас чадварыг күүхэд байхаас нь эхлээд одоо хөгжүүлэх тийм зөв тогтолцоог бид нар бол олж нэвтрүүлэх хэрэгтэй байгаа юм.
Тэгэхгүй болохдоо зэрэг одоо ингээд хүүхэд насандаа бол дэлхийн уралдаан тэмцээнд зөндөө баяр эзлээд медаль аваад байдаг. Том болоод ирэхтэй газар бол одоо таарахын болоод явчихжээ шүү дээ, тийм ээ. Өрсөлдөх чадрыг ингээд тайлангаас ингээд харахад ер нь Монгол улс бүхэлдээ түүний дотор боловсролын салбар бусад улс орнтой одоо ямар хөө байдал байна уу гэдгийг нь хэмждэг юм судалгааны байгууллага л да. Тэгээ энэ одоо хэвчлэн энэ 2021 оны ингээд дэлхийн өрсөлдөх чадрын одоо төвөөс гаргасан манай төвийн хамтарсан ингээд тайлан дээр яа манай боловс Монгол улсыг 340 хэдэн үзүүлэлтээр хэмжээд тэгээ ард нь бол ингээд яг боловсролтой холбоотой бүх ингээд байгаа байдлыг дүгнээд харьцуулаад хилцсэн байгаа юм л да. Тэгэхээр ингээд судалгаа явуу шилж ийн үгээр бид нар ингээд төр засаг одоо аав ээж нь хүүхдүүдийнхээ боловсролд бол маш их анхаардаг. Эдэр бие чимхээр эрдмээр бие чим гэж хэлдэг. Тэгээл одоо төрсөн бие одоо ингээд хөтсөн дээлд ороод хэрнээ ингээд ном сутрыг бол торог дурдэнд ингэж орооч хадгалж бурхныхаа одоо хажууд тавьдаг ийм эрдэм номыг дээдлсэн анху арт хүн. Тийм ч учраас бол ингээд үнэхээр өөрийн ч асуудаг одоо тэр хүүхдүүдийн IQ чадамж бол их өндөр. А тэгэхээр яг ингээд боловсролын салбарын одоо чанар чансаа гэх юм бол үнэхээр хангалтгүй байгаа юм л да. Би ингээд одоо нэгэнт гарцсан албан ёсны баримт бичиг юм чи ингээд хэлэхэд бол ингээд Монгол улс ингээд уралдаанд орсон, харьцуул судалгаанд орсон ингээд 63 орноос араасаа бол дээд боловсролын чанараараа бол нэгд орж байгаа. Одоо 63 дугаар байранд орж байгаа. Тэгэхээр энэ юу хэлж яах вэ гэхээр яг манай яг эцсийн бүтээгдэхүүн ингээд дээд боловсролын чанар чансаа дэлхийн одоо бусад орнуудтай харьцуулах юм бол хоцорч байна гэсэн үг л дээ. Тэгэхээр би одоо ирэх одоо зуунд ялангуяа ирэх он жилүүдэд энэ одоо хоцрогдлыг яаж арилгах юм? Арилгахын тулд юу хийх хэрэгтэй юм гэдэг дээр ухаан бодлоо уралдуулах юм бол одоо үр дүнтэй болно байх гэж бодож байна л да. Боловсрал яагаад эзэмших ёстой юм гэвэл боловсрал бол хүнд мэдлэг олгодог. За боловсрал бол хүнд мэдлэгэн одоо чадвар болгож юм бүтээж юм хийх аргад сургадаг. Боловсралын салбарт өөрчлөлт бол маш их хугацаа шаардна, бэлтгэл шаардна, энийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхгүй тэгээ манайхны одоо сүүлийн үеийн нэг дутагдал ба штэ. Боловсралын шинжил хийнгээл нэг сайд ирээл нэг баахан бүжиг нуулчихад байгаа. Өмнө хийж исэн юм а зогсоогоол ахаа нэг шин юм зарлаад тэгэд өмнөх нь ч байхгүй шинийн ч байхгүй ийм болчиход байгаа. Тийм учраас уламжлалаа уламжлал шинжил энэ дээр бол байн хосолж явуулчихсан. Боловсралын салбарын үүрэг бол зөвхөн нэг одоо бидний нэг өнгөц хэлбэр талаас нь ойлгож байгаа хүүхэд бүрийг сургах үйл ажиллагаа огт биш юм а. Энэ бол Монгол улсын хөгжлийн суурийн суурийг бэлтэж байгаа асуудал. Урсгалаараа явдаг цагийг өнөөдөр бид нар орхихгүй бол бид нар юу гэдгийг хөгжсөн Монгол улсын тухай ярих боломжгүй. Аа тэгээд дэлхийн боловсралтай хүүхдүүдэд бэлтэх боломжгүй. Ерэн зүгээр одоо монголчууд дэлхийн альж өнцөг болонд очлоо гэсэн тэр орчинтойд зогцсон тасах, тэр сурч мэдэх авьяас чадвараа илэрхийлэх үзүүлэлтүүдээр бол альж өнцгнээс давж гарна өгөхөөс ард нь юм уу дунд нь явж байгаа гэж хэлэхгүй юм. Энэ утгаараа бол би Монгол хүний байгалаасаа ягдсан оюуны өгөгдөл бол дэлхийн үндэстнүүд дотор дээгүүрээр юм бинт үнэлэгдэх зүйлээ гэж. За хоёр дахь асуудлын тухай гэх юм бол ер нь манай боловсролын тогтолцоо яг өнөөдрийн боловсролын тогтолцоог би дэлхийн дэвшил дотоорнуудад хэрэглэгдэж байгаа хэвшид тогтсон тэр либерал арт боловсролын үзэл баримтлалын дагуу өөрийнхөө ерөнхий тогтолцооны хувьд бол тогтож бүрдсэн ийм тогтолцоо. Тогтолцоон дээр бол эргэлзэх зүйл бол байхгүй. Хөтөлбөр дээр эргэлзэх зүйл бол бага байгаа. Хамгийн чухал зүйл бол энэ шинжлэх ухаан руу оруулах хөрөнгө оруулалт. Өөрөөр хэлбэл доороос нь ингээд өртсөн. Одоо бол тогтолцоон дотор хийх зүгээрийн маш өндөр түвшинд гаргаж ирэх ажил бол үнэлгээ байна. Үнэлгээг ингээд гүцэд одоо ойлгохгүйгаасаа болоод байна уу бид нар мэрэгчлэлний хомсдол байна уу энэ дээр дүгнэлт гаргах хэрэгтэй ямар ч байсан үнэлгээг бид бол дэлхийн түвшинд аваачих хэвээр тэгэхээр үнэлгээгээ хараад нөгөө бусад зүйл чинь бас ингээд өөр өөрийнхөө иж хийдэ харуулж эхэлдэг байхгүй
Тийм учраас бол үндгээгээ нэгдүгээрт ингээд сайжруулчих хэрэгтэй. А ингэж чадах юм бол бид нар дэлхийгээс тийм хоцорцсон юм бол байхгүй. Зүгээр бидэнд айц л байгаа. Бид их хоцорцсон юм биш үү гэдэг тийм гомдол айц байгаад байгаа байхгүй. А гэтэл манай хүүхдүүд Японд очсон ч сайн байж лээдэг. Харвардд очсон хүүхдч голөгддөггүй. Оксфордд очсон залууч голөгддөггүй. Манай залуучууд ерөөсөө голөгддөггүй. Бүгд адилхан боловсролын тогтолцоогоор гарч ирж байгаа юм л залуучууд. Би бол Монгол хүний, Монгол хүүхдүүдийн сурагч залуучуудын оюуны чадхад үнэхээр биширдэг. Өнөөдөр дэлхий дээр олон улсын хэмжээний ТВ-ийн хэмжээний олимпиадуудад Монгол хүүхдүүд маш өндөр амжилттай оролцож байгаа. Энэ бол бас Монгол залуучуудын хүүхдүүдийн оюуны чадхын үзүүлэлт. Ер нь бол монголчуудын энэ оюуны чадхыг үнэлдэг дэлхийн дахины тогтсон шалгуураар үзэхээр бол монголчууд одоо 7 дугаар байр эзэлж байгаа. Одоо оюуныхан чадхаар. А тэгээд тэр оюуны чадамжийн одоо ашиглах байдлаар бол дэлхийд дээр 49 дугаар байр. А оюуны чадамжаан хэрэглэх байдлаа хөгжүүлэх энэ чиглэлээр бол 59 дугаар байр. Тэгээд нөгөө шинэ бүтээл бий болох ноо хаау бүтээх чиглэлээрээ бол 111 тарчээд байгаа байхгүй юу? Нөхцөл боломжийг л бий болох хэрэгтэй. Сонирхол төрүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол монголчууд одоо хинээс дутахгүй, хинээс ч илүү байж мэднэ, оюуны чадамж байна. Анхаарахгүй орчин нөхцөл, өөрөөр хэлэх юм бол орчин үйлээ төрүүлдэг үйл нь орчин өөрчлөлдөг. Энэ зүй тогтлын дагуу бид дэмжиж чадах нь бол боловсролын тогтолцоо, орчин цагийн боловсролын тогтолцооны бүрдэл рүү их хурдан орно. Сайн төлөвшөөгүй байна одоо. Ухаан одоо сектор хоорондын асуудал ихтэл яам өөрснийхээр энэ манай асуудал гэх жишээтэй. А инхгүйгээр зүгээр энэ боловсрол хөгжлийнхээ үйл явцаар явж байгаа тогтолцоо юм. Энэ тогтолцоог яг механизм шиг ажилуулахын тулд тэр бүрдэл хэсгүүдийг зөв ёстойгоор нь байлгах хэрэгтэй. Бүрдэл хэсгүүд бол дүрм, журам, хүний харилцаа, боловсрал, тэгэл нэ бүтцүүд бүгд нийлж байж сая одоо машин механизмын эргэж шуурх шиг нийлж ажиллах юм бол ингээл манай боловсролын тогтолцоо тэр зүг рүү явж байна шүү дээ. Бид зөндөө шүүмжлэлийн одоо би шүүмжлэлийг сайн гэж үздэж байгаа. Гэхдээ бас чамлж болохгүй шүү дээ. Хамгийн гол нь нийтийн боловсрал, нийтийн хүртээмжийг сайжруулах гэдэг дээр бол энэ үнэлгээ их зөв байх хэрэгтэй. Юугаар нь үнэлэх вэ? Тэр авиасыг нь яаж нээх вэ гэдгээ бодох хэрэгтэй. Зүгээр бид нар энэ зүгээр мэдлэг өгөөд аваад болоо гэд орхиод ээж болохгүй. Тэр авиас хөтөлбөр бол тийм пропаганда ажил бол ерөөсөө биш. Хүүхдийн сонирхдаг зүйлийг олох нь боловсролын салбарын нэг чухал ажил байхгүй. Тэр хүний амьдралын хөгжлийн хамгийн чухал үед бид тэр хүмүүстэй хамт байгаа учраас тэр улсуудын сайн сайхныг нь нээж өгөх хэрэгтэй. Хүн болгон сайн юм бий. Хүн болгон муу юм бий. Мууг нь багсгаад сайныг нь нээгээд өгөх нь өөрөө бидний хариуцлага. Тийм л хариуцлагатай байх хэрэг. Тийм л алхмыг алхаж явуусаа л гэж би өөртөө боддөө шүү дээ. Одоо суур шинжилх ухаануудыг тийм ээ бүрэн одоо бүгдийн тэгш хүртээмжтэй олгож чадах юм бол манай залуучууд одоо дэлхийн энэ даяарчлагдсан цаг үед бол дэлхийн аль ч улс орны ямар ч одоо ихтэй сургуулиудад одоо тухайн улс орны үе тэнгийнхаа залуучуудтай хамт суралцаад дараагийн шатны буюу дээд боловсрал эзэмших одоо бүрэн боломжтой. А гэтэл одоо зарим хөтөлбөрийн зөрүү гарч байна. За манай хувийн хөвчлийн сургуулиуд, за мөн одоо төрийн өмчтэй, за мөн одоо хот суурин газрын, за хөдөөгийн сумын төвчний сургуулиуд энтэр гээд бол хөтөлбөрийн зөрүү гаргах явдал маш их байна. Боловсролын салбар бол бүх хүнд хүртээмжтэй байх дээр бол манай улс харин ямар ч усаас тутгааргүй байга. Тэ мэ? Мэдээж хэрэг одоо том хувийн сургуулиуд ороод ирсэн, олон улсын сургуулиуд ороод ирсэн. Им үед бол яг уу чинэлэг мөнгөтэй төврэгтэй ийм боломжтой айлууд бол хүүхдүүдэд янз бүрийн одоо хувийн сургуулиуд сургаж байгаа талууд байга. А гэхдээ ямар ч байсан Монгол улс бүх хүүхдүүдэд боловсролыг олгож чадж байгаа, жигд хүргэж чадж байгаа цөөхөн улсуудын нэг шүү дээ. Нэг хүүхэд одоо сургууль дээр
жижигэн асуудалд орлоо. За нэг хүүхэд одоо хүүхдийн ирэх сургуулийн орчинд зөрчигдлөө гэхэд бол нийгмээр одоо сургуулийг багш нарыг одоо ингэж буруутгадаг боловсролын салбар болохгүй байна гэж ингэж одоо шөөмжилдэг. А тэгвэл эцэг эхчүүд хүүхдийнхээ одоо яг сурах тэр нөхцөл боломжийг яаж бүрдүүлж байгаа юм? Хүүхдийг одоо өндөр ёс зүйтэй, өндөр боловсролтой одоо их оромж үзэл хүмүүжлтэй ийм монгол хүн болгож төлөвшүүлнэ гэдэг бол ганцхан сургууль багш нар боловсролын байгууллагын их ажил биш. Энэ бол гэр бүлийн орчны хүмүүжлийн асуудал. Эцэг эхчүүдийн одоо нөлөөллийн асуудал бол хамгийн чухал байдаг учраас энд бол эцэг эхчүүдийг татаа оролцуулах ажлууд байна. Ер нь бол боловсролын салбарын хамгийн гол зорилго зорилж юу юм бэ гэхээр иргэндээ мэдлэгийг эзэмшүүлээд түүнийг амьдрал дээр хэрэгжүүлэх чадвартай чадамжтай иргэн болж төлөвшүүлэх л хамгийн гол зүйл. Тэгэхээр бид нэр маш сайн түүхий дээр одоо тааруухан бүтээгдэхүүн үйлдвэрлэж яраад хэлхээс арга байхгүй. Тийм учраас энд бол 100 жилийн дотор Монголын боловсролд маш их олд амжилт байсан боловч яг одоо энэ байдлаас үзэх юм бол бас тийм сайн боловсрол өгч чадахгүй байгаа юм байна гэсэн дүгнэлтэнд хүрээд энэ дүгнэлтээсээ л бид нэр одоо энэ боловсролыг яаж чанаржуулах вэ, яаж сайжруулах вэ гэдгээр анхаарлаа төвлөрүүлэх ёстой гэж үзээд байна. Тэр өнөөдөр энэ дэлхийд 200 гаруй улсуудаас бид нэр хүний хөгжлийн индексээр нэг 98 гэдэг чинь алтан дундчид л явж байгаа. Тэр энэ бид нар дэлхийн улс орнуудад хаана байна вэ гэдгийг бол энэнгээр тодорхойлогдно. Тэгээ энэ үзүүлэлт бол ерөөсөө хоёрхан үзүүлэлт байгаа шүү дээ. Иргэдтэй эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг чанартай хүртэмжтэй өргөж чадж гэнэ үү? Иргэдтэй чанартай боловсрол олгож чадж гэнэ үү гэдэг нь хоёрхан үзүүлэлтээр л ирэх хэмждэг. А тэгэхээр ингээд боловсролын чанарын тогтолцоогоор бид нар бас нэг тийм сэтгэл төрсэн хэмжээнд хүрч чадахгүй байна. А сайн үзүүлэлтүүд байгаа. Бичиг бүгдээр ард түмнэр бичиг үсгтэн болсон гэдэг бол энэ үзүүлэлтээр бид нар дэлхийд их өндөр эренблэгддэг. А ер нь монгол хүн өөрөө оюуны чадвараа дэлхийн бусад ард түмнтэй харьцуулахад бол хамаагүй өндөр чадвартай уу дэлхийд бараг эхний 10-т эренблэгддэг ийм ард түмэн. А өнөөдөр бид нар яг энэ чадвах энэ оюуны байглаас өгж байгаа энэ монгол хүний чадамж энэ оюуны чадамжийг бид нар мэдлэг чадвар төлөвчл болгоч чадж гэнэ үхээр энэ үзүүлэлтээр бас яхан сүйл мушгиж гэнэ. Тийм учраас зайлшгүйгээр бид нарт энэ боловсролын салбарт бол энэ шинжилтийг хийх тийм ээ. Өнөөдөр эрүүл чирэг эрдэн боловсролтой их оронч бүтээлч өрсөлдөх чадвартай ийм иргэнтэй ус болж ижил би монгол ус өгчнө гэж ойлгож байгаа. Ер нь монголчуудын монгол хүүхдүүдийн оюуны одоо IQ бол дэлхийн эхний 5-10 тал ингэж багтаад яваад байгаа. Тэгэхээр ийм сайн түүхийд одоо тийм потенциалтай монгол охид хүүхэд төрж ийн гэсүү. Гэхдээ харамсалтай нэг судалгаанаас үзэх юм бол манай боловсролын салбарын үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн буюу одоо сурагчдын оюутнуудын одоо чанар чансаа бол үнэхээр хангалтгүй байгаа. Би бол ингээс одоо судлаач хүн. Энэ дашрамт хэлэхэд бол инх хамгийн сайттай хамтраад бид нар одоо 10 гаруй жилийн өмнө эдийн засгийн бодлого өрсөл чадрын судалгааны төв гэж байгуулад тасралтгүй одоо 10 гаруй жил би энэ судалгааны төвийг ажилуулж байгаа. Хүмүүжлийг бид гэр бүлээсээ нийгмээсээ өвлж авдаг. Боловсролыг бид нар сургуулийн танхимд багшийн нүр их хөдөлмөрийн үр дүнд олж авдаг. Ер нь хүмүүжил гэдэг бол хүн болгоно л гэсэн үг шүү дээ. Монгол бичгээр бичгдэж гисэн хүмүүн гэж бичдэг тийм үү? Хүмүүн гэж бичдэг. Энэ язгуураасаа хүмүүжил гэдэг чинь бол хүмүүнжил гэж ингэж бичдэг. Тэгэхээр хүн болгоно л гэсэн үг. Тэгэхээр энэ бол үнэхээр чухал энэ цаг үед бол одоо энэ онцгой анхаарах хэвээр асуудал энэ болчиход байна. Хүмүүжил хандлага бол их чухал. Одоо мэдлэг чадвар бол одоо нэмэгдхүүн гэж хэлж болно. Хоёр дээр нэмэхэн хоёр. А хүмүүжил ажилд хандах хандлага бол үржвэр. Өөрөөр хэлэх юм бол 3 дээр нэмэхэн 3 бол ингээд тийм ээ. Нэмэгдхүүн, мэдлэг чадвар, одоо боловсрал. А тэр нь хүмүүжил хандлага бол маш их чухал. Тийм учраас бол ингээд хүүхдийн хүмүүжил хандлага зүв байх юм бол тэгээд илүү одоо эерэг үр дүнд хүргэж болно. Маш их ухаантай хүн байж болно шүү. Тэгтэл буруу юм хийгээл одоо бусдыг одоо хортуулдаг, хор хийдэг ч юм уу, зэвсэг хийдэг ч юм уу, одоо хорлоод байвал бусдаас илүү хорлно гэсэн үг шүү. Тэгтэл тэр хүний одоо хандлага нь эерэг, хүмүүжил зөв хүмүүжлтэй байх юм бол
бусдын сайн сайхны тулд амьдралыг нь яаж сайжруулах юм эрдэм ном сурахт нь одоо эрдэм мэдлэг одоо бүтээлээ зориулахаас өсүүлээд ингээд тэгэхээр хүмүүжил бол их чухлаад гэж хэлж байна. Хүмүүжил бол хүмүүний үүрэг. А сурах бол хүмүүний эрх гэж хэлнэ гэсэн юм. Өөрөөр хэлбэл хүмүүжил хамгийн чухал гэдгийг хэлээд байна шүү. Тэгэхээр бид нар бол хүмүүжил гэдгийг боловсруулаасаа сургалтаасаа салгаж болохгүй нь мэдээж. За энэ хоёрын энэ нь маш чухал, энэ нэг онц ашиглалгүй гэж үнэлж болохгүй. Гэхдээ энд хүмүүжил гэдэг бол хамгийн чухал зүйл. Ер нь бол бидний анхаарах ёстой зүйл бол бид иргэн төлөвшүүлж байгаа. Өөрөөр хэлбэл бүх хүүхэд математикч болох алуугүй. Бүх хүүхэд инженер болох алуугүй. Бүх хүн бол юу гэхээр иргэн болох ёстой. Өөрөөр хэлбэл дэлхийн Монгол иргэн болж төлөвшөх ёстой. Тийм учраас энд бол хүмүүжил маш чухал ашиг үзэлтэй. Хамгийн чухал зүйл бол мэдлэгийн нийгмээ бүтээхийн тулд тасралтгүй боловсролын хөгжил гэж хэлмээр байна. Тасралтгүй. Ухарч болохгүй. Алдаж болно. Ухарч болохгүй. Хөгжил өөрөө алдааг өгдөг. Яг гэвэл хэрэгжүүлэлтэн дээр бол хоцрогдол гардаг байхгүй. Тэгэхээр хэрэгжүүлэлтэд бүтээн авахд нэг 10 жил хэрэглэе. Дараагийн 10 жилдээ судалгаагаа явуулъя. Тэрэн дээр суурилсан шин технологиудыг гаргая гэж. Тэгэхээр мэдлэг бүтээдэг нийгэм бий болгохын тулд хамгийн чухал зүйл бол тийм бүтээл сэтгэлгээтэй ард түмэн юм байл л д. Шинээр бүтээдэг, шинийг мөрөөддөг, шинийг зорддог тий. Тэр сэтгэлгээг суулгахын тулд бол сургалтын арга хэлбэр өөрөө бол дандаа бүтээл. Бүтээл, нэг дэх бүтээл, хоёр дэх бүтээл, гурав дэх бүтээл, 100 дэх бүтээл. Ингээд нэг 1000 бүтээл хийцсэн хүн бол гарцаагүй л бүтээл сэтгэлгээтэй болж байгаа. А түүнээс зүгээр цээжлээд дуур даган дуурайгаад уншаад ингээд одоо тэр мэдлэгийн нийгэм бол үүсэхгүй юм билээ. Боловсролын яг өөрийнх нь үндсэн зарчим бол бид тэгш хүртээмжтэй. Тэгэд өнөөдөр боловсролын тогтолцоо бас хувилбартай байх ёстой маа. Боловсролын нэг гол зарчим бол бид үндэсний болон хүн төрлөختний соёлын өв шинжлэх ухаанд тулгуурлах ёстой. Тэгэхээр дан ганц одоо үндэсний тогтолцоо үндэсний стандарт гэж бас бид явцурч болохгүй юм. Өнөөдөр бид иргэдтэй суур тэгш боловсролыг хүртээмжтэй олгох үүргийг төр хүлээж байгаа. Гэхдээ үүний зэрэгцээ аль ч улс оронд элит боловсрал гэж байсаар ирсэн. Бид боловсролдоо үр хүүхдийнхээ боловсролд улс орныхаа боловсролын салбарт хэдий ч нэ хөрөнгө оруулж чадна төдий ч нэ үр шим сайн ургацыг хурааж авах юм аа. Боловсрал гэхдээ зэрэгч нь одоо тогтолцоо байна. Багш нар байна. Сургалтын стандарт байна. Сурхчиг байна. Тийм үү? Ийм л нэг хэдхэн гол зүйл байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хэдэн гол зүйлээ сайн тогтоож аваад тэгэний хэлийн тогтвортой мөрдөх хэрэгтэй юм. Нэгдүгээр ангид орж байгаа хүүхдүүд их байгаа нь багшийн буруу биш ш. А тэр утгаараа нэг ангид 30 хүүхдэд нэг багш хичээл зааж ийж 30 хүүхдийн тэгш хүртээмжтэй тухай чанартай сургалтын үйл ажиллагааны тухай ярину гэхээс өнөөдөр хүүхэд их байгаа учраас доржийн анги 60 хүүхдтэй. Тэ багшаас бид нар ажлын сайн чанар нөгөө 60 хүүхдүүд бас өнөөдөр хүүхэд болгон даалгавраа багшаа шалгуулж чадахгүй. А хүүхэд болгон одоо нэг ширээн дээр хоёр хүүхэд суухстай байтал тийм тухгүй тийм боломжгүй орчинд бас стандарт бус нөхцөлд байгаагаараа хохирогч тал маань багш болж суралцагч болж боловсролын байгууллагын зорилго байгаа шүү дээ. Мэдлэг олгоод бүтээдэг хүн болгоо. Юм хийдэг хүн. Тэрнээс зүгээр худлаа чэйжлээд байж болохгүй. Эсвэл зүгээр хэрэглэгч байж болохгүй. Тэ мэ? Тэгэхээр энэ интернетийг маш их хэрэглээд эн баг ингээ хараад ирэхтэй зэрэг хүүхэд яаж өгнө хөтэн зэрэг зүгээр л харагч хэрэглэгч тэрэнд ингээ хараал таашаал авдаг хүн болохоос үүш тарих нь одоо юм бүтээ идэ за энийг ингүүл яах вэ тэрийг тэгүүл яах вэ тэр гүн гүнзгий агуулгыг бол ерөөсөө тарих нь хүлээж авах байдчихаа улс орны хөгжилтэй л уялдах хэрэгтэй ирээдүйдээ уялдах бусад орны хөгжил дэлхий хаашаа явж байгаа гэдэгтэй л уялдах хэрэгтэй тийм учраас бидний төгсгөж байгаа бидний болсрол болгож байгаа энэ залуучууд ирээдүйд улс орны хөгжилд ямар үр одоо ямар
ач тусаа авчирч чадхгүй, Монголын улсынхаа хөгжилд хэр оролцож чадхгүй гэдэг дээр л бид нар энэ хоёрыг л холбосон байвал уйлдуулж чадсан ийм боловсролын систем хөгжүүлж чадах юм бол бид нар дэлхийгээ соцрохгүй л гэж бодож байгаа шүү дээ. Нийт суралцагчдад адил тэгш боломж олох нь гэдэг бол үнэхээр зайлшгүй хийх ажил. А тэгээд одоо бурхны авралаар гэх юм уу бидний аз түшиж энэ адил тэгш боломж олгох одоо нөхцөл бүрдсэн. Тэрний үе нь гэхэлэр интернет. Тэр одоо хөвсглийн тайгад байгаа хүү, ховдын булгуунд байгаа малчин хүү, эсвэл одоо халах голд байгаа дорнтын, эсвэл одоо өмнө говт байгаа ингээд тэмээчин хүүхдүүд, эсвэл Улаанбаатар хотын хүүхдтэй адилхан мэдээлэл авах, сурах боломж олох тийм боломжтой байгаа. Тэр нь бол интернет, интернеттэй холбоотой. Тэгэхээр өөрөө бол үнэхээр их чухал асуулт хөндлөө л дээ. Тэгэхээр энэ тэгш боломжийг яаж олох хэвчтэй юм бэ гэхээр ингээд сахимжуулах хэрэгтэй. Одоо тоон технологи шилжүүлэх хэрэгтэй. Тэгээ би ингээд судалгаа хийгээд харж явах гэж байна гэхээр яг одоо ингээд тэгш боломж олох талд энэ боловсруулалтыг сахимжуулах талд Монгол улс бусад одоо хөгжилтэй орнуудтай харьцуулах юм бол 20 30 40 жилийн хоцрогдолтой явж байгаа. Энийгээ бол одоо мэдхээс хэлэхээс одоо ичих хэрэггүй. Хүн хаана явж байгаагаа мэдхийн нэг чухал. А тийм мэдсэний дараа хүм ямар шийдвэр гаргах уу, ямар хурдаар явах уу, аль зүг рүү явах нэг чухал шүү дээ. Тэгэхээр Монгол улсын боловсруулалтыг өөдөн татъя гэх юм бол яг өөрийн чинь хэлдгээр нийт одоо суралцагч түүний дотор ерөнхий боловсруулалтын сургуулиас гадна ихтэй сургуулиудад адил тэгш мэдээлэл авах тийм боломжийг олох боломжтой. Тэр нь бол сахимжуулах. Хос хэлний төрийн өмчийн 3 сургууль миний үед байгуулагдсан. Энийг зарим хүмүүс бол тэгш өртөмжтэй байх одоо зарчим алдагдж байна. Одоо сайн хүмүүсийн ялгаж аваа сайн багшаар сургаж байна гэсэн ийм шүмжил хэлдэг. А би бол харин тэгш өртөмжтэй байх зарчмыг мөрдүүлж байна гэж боддог. Одоо жишээлбэл хос хэлний сургуульд сурыг гэвэл одоо амьдрал жаахан даржин дүү айлын хүүхд бол чадахгүй. Сургуулийн төлбөрийг дийлэхгүй. А тэр сургуульд бол төрийн өмчийн сургуульд бол чи шалгалтаа өгвөл үнэхээр тэнцэл тэр хүүхдүүдээсээ толгой дээрээ жагсаж яхих юм бол орж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хөрөнгө чинээгээр нь ялгуурлахгүй авж байгаа энэ болцоог бол бүрдүүлж байгаа нь бол миний бодлоор бол тэгш өртөмжтэй байх зарчмыг одоо сахиж байгаа хэрэгэл гэж би боддог. Одоогийн боловсруулалтын тогтолцооны гол мөн чанар бол шин нийгмийн төвчлийн шин зорилтуудын өмнө хариултөх ажил дүрийн дөрөв дэх хувьсгал гэж өнөөдөр хиймэл оюун ухаан, дижитал технологи хүн төрөлхтний хөгжил төвчлийг тодорхойлох болчихжээ шүү дээ. Тэгэхээр энэ лүү чиглэгдэнэ. Хоёрдугаар боловсруулалтын тогтолцооны бас нэг өнөөдрийн манай бахархуучтай зүйл бол бас юу хүсэж байгааг биш. Одоо юу сурахыг хүсэж байгааг өөхийн зэрэгцээ тухайн суралцагч өөрөө юу хүсэж байна. Яаж сурч чадах нь вэ гэдэгт тулгуурлаж сургуулийн технологи өөрчлөгдөж байгаа. 21-р зуун гараад 20-р жил болчиход байхад бид нар өнөөдөр модон жорлонд нүд тасчаад байна. Тэнд хүүхдийн эрх зөрчигдөж байна. Улсын хэмжээнд бүх судалгаануудыг гаргаад тэгээ ер нь бол энэ орчин үеийн ариун цэврийн байгууламжтай болох хэрэгтэй. Энэ бол хүүхдийн аюулгүй, ая тухтай, таатай орчин нөхцөлд сурч хүмүүжих, амьдрах дотор байр. Энэ орчин нөхцөлийг бүрдүүлэх бол том алхам юм а. Жижиг мэт мөртлөө манай боловсруулалтын салбарын том асуудал байна гэдэг энэ ажил руу бас орсон. Сургалтын агуулгын академик төвшин, сургалтын агуулгын прагматик төвшин гэж байгаа юм. Тэгэхээр манайх академик төвшин өгөн сайхан өндөр явж ирсний доошлуулсан. Тэгэхээр академик одоо эрдэмшүүллийн агуулгынхаа төвшин хуучин төвшөнд нь авч хэрэгтэй юм. Тэгэхээр бол одоо сая мэдлэг зөөрсөн эдийн засаг мэдлэг зөөрсөн нийгмийн хөгжил бүх юм ярих тийм нөхцөл бүрдэж эхэлнэ л дээ. Дэлхийн нийтийн боловсруулалтын чиг хандлага бол өнөөдөр мэдлэг, чадвар, төлөвшөл дээр суурилсан юм цогц чадамжийг хүндээ хүүхэд бүрт бий болгож гэж энэ хүүхдүүд нь өөрөө эргээд мэдлэгтэй, чадвартай, төлөвшөлтэй ийм хүүхдийг сургах одоо нийгмийн хэрэгцээ шаардлага тухайн хүний хувь хүний хэрэгцээ шаардлагыг хангасан ийм боловсруулалтын тогтолцоо бий болгож гэж улс орон хөгждөг юм байна л гэж
бас дуусуудын туршлагаас харахад харагдаж штэ. Тийм учраас бид нар одоо яг зайлшгүйгээр өнөөдөр хүүхэд бүрт гарааны тэгш байдлаас тэгш хүртээмжтэй боловсрал олох энэ боломжийг олох ёстой нэгдүгээр. За хоёрдугаарт бол мэдлэг чадвар төлөвчлөлийг бий болгосон. Нөгөө IQ гэхээс илүү EQ emotional intelligence гэж ярьдаг. Сүүлийн үед сэтгэл зүрхний боловсрал гэж их ярьж байна тийм ээ. Тэгэхээр хүүхэд өөрөө сургууль гэдэг бол хүүхдэд зөвхөн мэдлэг өгдөг, мэдээлэл өгдөг газар биш. Энэ хүний хүн болгодог газар. Хүнээр хүн их ухаан гэж манай монголчууд ярьдаг. Тийм учраас өнөөдөр мэдлэгтэй хүнээсээ илүү чадвартай төлөвшөлттэй энэ иргэн Монгол улсад өнөөдөр хэрэгтэй байна. Тэрийг энэ иргэдийг бэлддэг, төлөвшүүлдэг энэ тогтолцоо нь өөрөө энэ боловсролын тогтолцоо юу? Сургуулийн өмнөх боловсрол, бүрэн дүнд боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролын тогтолцоогоор дамжиж бид нар энэ хүмүүн өрсөлдөх чадвартай Монгол хүнийг одоо бий болгох ёстой юм байна л гэж харж байна. Ирэн багш нар, эмч нар бол одоо тухайн ард түмний хайр байхгүй юу? Нүгээр хэлбэл тухайн ард түмний бахархал гэж ойлгож болно. Одоо багшаараа бахархдаггүй тийм хүүхэд гэж байхгүй. Багшаараа бахархдаггүй насанд хүрсэн хүн гэж байхгүй. Тийм учраас бол энэ бахархал өөрөө ерөөсөө эвдэрч болохгүй юм байна. Тасралтгүй хөгжчих хэвээр. Урдлын нийгэмд хүлэн зөвшөөрөгдөжсэн тэр бахархал энэ нийгэмд шууд хүлэн зөвшөөрөгднө гэж ойлгож болохгүй. Тэгэхээр энэ нийгэмд хүлэн зөвшөөрөгдөх тэр сайн багшийг бэлтгэх процесс үргэлжлэх хэрэгтэй. Тийм учраас одоо бид нар энэ боловсролын их сургууль дээр хийж байгаа шинчиллийг тасралтгүй явуулах хэрэгтэй. Боловсролын их сургууль өндөр бүтээмжтэй оюутнуудыг суралцах тэр орчин. Тэгээ суралцаа төгсгөөр нь гараад ажлын байртаа байран дээр очих тэр орчин бол бид нар тасралтгүй өгж явах хэрэгтэй. Би үнэхээр одоо багшаагаа хүндэлж байж, багшаагаа шүтж байж л тэгж л сурч хүмүүжж л ирсэн. Одоо миний үеийнхэн бүгдээрээ л тийм. Тийм учраас багш хүн гэдэг бол онцгой үүрэгтэй. Одоо миний зарим багш нар амьсрын байж л да. Математикийн багш өрөнгө 10 жилд математик зааж байсан Нямжиг багш гэдэг Монгол улсын гавьяд багш одоо энэ Улаанбаатар хотод сэрүүн амьсрын байж байна. Бүр ингээд зааж исэн хичээл нь бүр ингээд тэр яг тэр үг өгүүлбэр нь хүртэл одоо эн чинь бараг 40 хэдэн жилийн өмнө зааж байсан тэр чигээр байж идэг шүү дээ. Яг одоо яг ингэж хэлж ирсэн манай багш. Ингэж зааж ирсэн. Тэгэхээр багш гэдэг бол нэг тийм л байгаас. Багш хүн бол одоо маш сайн сэтгэл одоо зүйж, маш сайн сургам хүмүүжүүлэгч. За тэгээд тэр хийж байгаа ажилдаа онцгой дээд анхаарал одоо хандуулах хэрэгтэй ийм хүмүүс байдаг. Багшийн мэрэгжил бол одоо хүнд ор сардын зөрүүгээр бол заас барих аргын зааж өгдөг байгаа байхгүй. А багшийн үүрэг бол би өөрөө суралцагч гэдгээр мэдж явах хэрэгтэй. Тэрнээс би одоо заадаг, эсвэл мэдээлэл дамжуулдаг хүн биш. Би сайн багш сурагчаас сурдаг. Энэ бол багшийн үүрэг. Ухаан хүүхэд юм асуулаа. Асуултын цаана бол энэ хүүхэд яагаад ингэж асуу? Буруу асуулт асуухгүй. А би ойлгуулж чадаагүй юм байна. А ингэж хэлий. Өөрө өргөлж сурч явах хэрэгтэй. Энэ бол одоо багш мэрэгжлийн одоо тэр сайхан амьдрах арга ухааны зааж өгч байгаа багшийн маань үүрэг ёс зүйтэй ч холбоотой. Хүн амьдралынхаа турш өдөр болгон суралцдаг гэдэгтэй адилхан багш өөрөө боловсролынхаа энэ тогоон дотор өдөр болгон суралцж байх ёстой болчиход байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бол одоо бас төр засгийн бодлого шийдвэрийн хүрээнд ч гэсэн аймаг орон нутгийнхаа удирдлагын төвшөндөө ч гэсэн сургууль байгууллагуудын төвшөндөө ч гэсэн бүх шатндаа багш нарыг энэ сурч боловсрох мэдлэгээ дэвшлүүлэх тал дээр нь дэмжиж явах хэрэгтэй байна. Мэдээж энэ дэмжлэгөө санхүүгийн төсвийн маш олон асуудлууд байгаа. А тэгвэл нөгөө талаар багш өөрөө бас өөрийгөө хөгжүүлэх ёстой. Оюутан сурагчдын залуучуудын хэрэгцээг сурыг гэсэн ирмэлцэл дээр нь бид нар багш нарын түлхэ зөгч чадж байна уу? Чиглүүлж чадж байна уу? Бас багш нар өөрөө энэ дээр боловсрал өөрсдөө сайжруулж чадж байна уу гэдэг асуудал. Багш нарыг дахин сургах. Энэ асуудал жоохон хоцрогдож байгаа юм болов уу гэж би хараад байгаа. Багш ерөөсөн гол хачааг үүрчих. Тэгэхээр багш ямар байна? Тэрнээс бол юу гэхээр тэн төгсөж байгаа хүүхдийн чанар байдал хамаарат шүү дээ. Та бүхэн мэддэг багш нь одоо нэгдүгээр ангийнх нь багш маш сайхан элементэр бичдэг багш байх юм бол тэр ангийн хүүхдүүд ерөөсөн насан туршдаа гоё шигтэй байгаад байгаа шүү дээ.
Багангийнх нь багш нэг таарахын сараасаа зэрсэн бичгтэй байх юм бол хүүхдүүд нь дуурайгаад тийм бичгтэй болчиход байгаа. Тиймээс багш гэдэг бол хамгийн чухал. Эхээс төрөөгөө хүн байхгүй та адилхан багшаар ном залгаагүй хүн байхгүй байна л да. Гэхдээ зэрэг багшийн ач, багшийн үүрэг гэдэг бол ямар вэ гэдэг нь бол эндээс аяндаа харагдана. Тийм учраас нэг талаас багшийг одоо дэмжих, хөгжүүлэх ажил их чухал. Нөгөө талаас багш өөрөө энэ 21-р зууны багшийн өндөрлөгт байх асуудал их чухал. Манай улс ер нь өнгөрсөн зууны үед боловсролын талаар олсон амжилт нь бол энэ багшаа дэмжиж, багшаа хөгжүүлсэнд байгаа юм. Нэгдүгürt юу вэ нөхлөөр багш бэлтгэдэг систем маань өнөөдрийн цаг үеийнхээ шаардлагад нийцж байна үгүй юу? А багш гэдэг хүн маань энэ ажилд сайн багш байхын тулд цалин хөрсөн, амьдралд нь хүрэлцэх үс хангалттай байх ёстой. Нийгмийнх нь баталгаатай цалинтай байж сайн багш манай системд үлдэнэ. Яг гэвэл цалин нь хангалттай байдаг бол тэр хүн сайн багш байхын тулд өөрийгөө хөгжүүлэх тавигдж байгаа бүх шаардлагад нийцэж ажиллана. Багшийн хөгжлийн асуудал бол багшийн нийгмийн асуудалтай шууд холбогдно. Багшийн одоо сургуульд орж байгаа хүүхдүүдийн төвшнийг дээшлүүлэхийн тулд би сайд байхдаа бол тэтгэлэг олгож эхэлсэн. Хэрвээ 600 оноос дээш авсан онотой хүүхэд одоо боловсролын их сургуульд орох юм бол тэтгэлэг олгомч гэдэг юм уу? Одоо энэ бодлого бол улам гүнзгийрээд явж байгаа юм байна лээ. Энэ бол би зөв гэж харж байгаа. Ерөөсөө л багшаас хамаарна. Бүх боловсролын асуудал бол багшаас хамаардаг учраас багш л одоо сайн байх ёстой. Монголчуудын ном дормөргий, багш дормөргий гэж залбирдаг улсууд. Тэгэхээр Монгол хүний хувьд багш гэдэг бол эрхмийн дээд алдар. Тэр эрхэм алдрыг хадгалж явах чадвартай хүнийг багш гэж нэрлэж байгаа юм. Багш гэдэг бол за тэр мэдлэг чадвар чухал байна. Гэхдээ хамгийн гол нь хүүхэдтэй хайртай, хүүхдээ өөрийнхөө хүүхдээс дутуугүй хайрладаг, хүүхдээ хүмүүжүүлэх ажилд маш чухал үүрэг гүйцэтгэдэг ийм багшийг бол бид нэр сайн багш гэж үздэг. Дээр үеийн монголчууд ч бас ярьж ирсэн байж тэг. Хүнээр хүн хийх гэж. Тэгэхээр бид нэр багшийн гол үүрэг бол хүнээр хүн хийх л явдал. Тийм учраас бол юу гэхээр ерөнхий боловсролын сургуулийн ялангуяа бага ангид бол тэр шинжилх ухааны мэдлэг илүү зүсэхээсээ өмнө тэр хүн болох юмдаа хүмүүжүүлэх юм дээр их анхаарах хэрэгтэй юм аа. Тийм учраас миний одоо бодож байгаагаар бол сайн багш гэдэг бол хүнээр хүн хийж чаддаг жинхэнэ нөгөө бидний яриад байгаа дэлхийн монгол иргэнийг төлөвшүүлж байгаа ийм багшийг л бид нар бол сайн багш гинээр гэж ойлгоод байна. Багш нар маань бол одоо тасралтгүй өөрсдийгөө хөгжүүлээ, чадварлаад, мэрэгшээд явж байгаа. Гэхдээ одоо ингээд дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлага, дээрээс нь энэ техник технологийн одоо хурдцтай хөгжил, ялангуяа энэ хүүхдүүдийн хүний оюун ухааны энэ чадамж одоо өөрчлөлттэй холбогдуулаад хуучин багш нар маань зөвхөн одоо батлаад өгсөн сургалтын хөтөлбөрийг л самбар дээр гараа заагаад ингэж явдаг байдсан маань одоо өөрчлөгдөхөөс аргагүй. За сүүлийн одоо 2-3 жил энийг бол нэлээд идэвхтэй хэрэгжүүлээ явж байна. Багш гэдэг хүн өөрөө тасралтгүй хөгжиж чаддаг. Зөвхөн одоо яамнаас ч юм уу төрийн байгууллагаас за чи энэ сургалтанд цуугаараа гэд тэрэнд цуугаад дуусахгүй байн өөрийгөө тасралтгүй хөгжүүлж чаддаг. За батлагдсан сургалтын агуулах хөтөлбөрийг тухайн одоо суралцагчийн хувьсан өөрчлөгдөж байгаа тэр одоо нийгэмтэйгээ уялдуулад заах чадвартай байх. Одоо нэг ингээ яг энийг л заагдсан бол тэрийг л урагшаа хараа заагаад байдаг биш. Хувьсах чадвартай байх. А дээрэс нь техник технологи одоо энэ сүүлийн үеийн дэлхийн дээр гараад байгаа юу юм Монголд ингээ гараад байгаа шин инновац техник технологиг сургалтандаа маш хурдан одоо хөрвүүлж ажилдаг чадвартай байх. Тэгээд хүүхдүүдийнхэн одоо энэ сэтгэл зүй, ёс зүй, хандлага бүх зүйлд нийцсэн энэ одоо арга зүгээ дотор нь өөрчлөлт авах юм чадамжтай багшийг л бид нар бэлтгэх гээд багш нарыг энэнд хөрвүүлэх гээд ингээ бэлтгээд ажиллаад явж байгаа. Багшаас маш их зүйл шалтгаалд. Тийм учраас бол дэлхийн одоо энэ шин сайн зүйлийг өөр дээрээ хүлээж авах гэдэг нэг чухал юм байна. Одоо Монголын онцлог гэдэг ингээд өөрийнхөөрөө дайраад байхгүй сайн зүйлийг өөрийнхөө арга хэлбэрлүү шингээж авах. Би одоо энэ Японы эрдэмтдтэй хамтраад энэ шин арга зүй гэдэг сургалтанд 100 гаруй багш хамруулсан байхгүй. Тэгэхэд Японы эрдэмтэд ямар дүгнэлт өгсөн бэ гэхээр Монгол хүн өөр зүйлийг
өөртөө шингээх тэр их одоо авьяас бол асар их авьяас байд юм байна. Өөртөө шингээгээд биднээс илүү гаргаж ирээд байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр бол бид нар тэр олон улсын арга зүг зүхтаах биш багш нар танилцуулах хэрэгтэй. А багш нар тэрийг аваад өөр юм болгоод дахиад гаргаад ирэхээр магадгүй тэр нь өөрөө дэлхий рүү гарах шинэ арга зүй болж гарч ирэх бүрэн бололцоотой. Энэ бол одоо Монгол хүний нэг тийм уужуу чанар чадвар гэх юм уу да тий. Нэг тийм одоо өөрийгөө өөрчлөх тэр суурь бол монголчуудад байгаад байна. Орчин цагийн энэ боловсролын чиг хандлага бол энэ суралцах уу багшлах уу гэдэг энэ концепц их өөрчлөгдөж байна. Багш хүн гэдэг өөрөө зөвхөн 40 минутанд хурж ирээд хүүхдтэй самбарын өмнө гараад хичээлээ заагаад гараад явчихдаг биш. Хүүхдийг тасралтгүйгээр хөгжүүлэх тиймээ сурахт нь дуртай болох. Тэр суралцах уу гэдэг нь өөрөө хүүхэд дуртай юм аа гэхэд нэгдүгээр сурахт дуртай болох. Хоёрдугаар тэр дуртай юм аа сурах тэр чадвар гэдэг бий болгоход ингээд хүүхдтэйгээ ажиллаж яадаг энэ хүний одоо багш нарын одоо ирээдүйн чиг хандлагууд ажлын хэрэгцээ шаардлагууд ийм хэрэгцээ шаардлагууд бий болчлоо. Ер нь багш нарт тавигддаг шаардлагууд гэсэн их өөр болчлоо шүү дээ. Тийм учраас манай багш нар ажлын байрн дээр тасралтгүй өгч энэ тогтолцоог бид нэгдүгээр бий болгох хэрэгтэй юм байна. Хоёрдугаар багшийн ажлын үнэлэмж багшийн нийгмийн үнэлэмжийг бид нар дээшлүүлмээр юм. Нийгэмд өнөөдөр багшийн ажил бол хамгийн өндөр цалинтай. Өнөөдөр хамгийн мэдлэгтэй, чадвартай, төлөвшөлттэй хүүхдүүд тэр багшийн их гэж энэ багшийн ажлыг багшлах гэж тийм ээ энэ ажлын байрны төлөө өрсөлдөг юм хамгийн өрсөлдөөнтэй юм ажлын байр бий болгож ийж өнөөдөр энэ боловсролын салбарын шинжилэл буюу энэ багшийн ур чадвар, багшид тавих шаардлага энэ боловсролын чанарын үнэлгээнийхээ асуудлуудыг л ингэж шин шатанд гаргах юм зайлшгүй шаардлага байна. Өнөөдөр манай багш нарын цалин чинь хамгийн бага цалин. Хамгийн бага цалин өгчөөд ур чадвар, хариуцлага, ёс зүй нэхнэ гэдэг бол энэ нь логик муутай ажил. Тийм учраас багшийн ажлын багшид тавих шаардлага, багшийг бэлтгэх тогтолцоо, багшийн хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал, багшийн нийгэмд одоо гүйцэтгэх үүрэг, нийгэмд хүлэн зөвшөөрөхөнд үнэлэмж нэр төрийн асуудлуудыг бол бид нар үнэхээр шин шатанд гаргахаас өөр өнөөдөр арга зам ерөөсөй байхгүй гэж харж байгаа. Тэгш боловсрал гэдэг жоохон юу хэлж байгаа юм гэхээр нэгдүгээрт бол юу гэхээр бүх хүүхдүүд ижил гараанаас ижил стандартын хөтөлбөрөөр хичээлэх. Бид боловсралтоо яаж анхаарч ямар хэмжээнд хөрөнгө оруулалт хийхээс ирээдүйн боловсралтай, мэрэгшлтэй, чадвартай иргэн л төлөвшнө. Тэр нийгмийн өөрчлөлтөөс боловсрал хоцорч болдгоо юм байл л дээ. Хоцорхоор сургууль сонирхолгүй болдог. Хоцорхоор суралцах сонирхолгүй болдог. Ингээд цаг алддаг. Тийм учраас бол тасралтгүй. Гэхдээ тодорхой сонгож авсан хөтөлбөр, тодорхой сонгож авсан арга зүй, тодорхой үнэлгээг 10 жил бол хадгалах хэрэгтэй. 10 жил хадгалахгүйгээр 4 жилийн давтамжтайгаар юм солих юм бол энэ бол холион бантан. Ухарч болохгүй, урагшаа явах хэвээр. Урагшаа явахдаа ядаж нэг 10 жил одоо ингээ төвчээртэй харах хэрэгтэй. Тэгээ үр дүнгийн харах хэвээр. Энэ гадаадын орнуудад хүүхдийн сургууль дэлсүүлээд тэгээд эхлээд бол энэ ерөнхийдөө жаахан тоглоулах, наадуулах маягтай ингэж явж ягаад аяндаа жаахан жаахан юм заагаад тэгээд нэг мэдсэн л нөгөө тоглоом наадмаасаа кичээл сургууль руугаа ингээд алгуур хөрхөн яваад орчиж байгаа. Тэгэхээр энэ бол одоо тэр хүүхэд сургуульдаа кичээлдээ дуртай болох их гол арга юм уу гэж бодогдоод байгаа юм л да. 6 настай хүүхэд бол ерөөсөө ингээд яг ширээнд гарын ингэж суулгаад самбар руу харуулад хуучин оноог уламжилт одоо аргаар ингээд багш цаагаад бүтэн 45 минут за ингээд одоо 5 хичээл явлаа гэхэд хэд боддгий хагас өдөр тийм ээ ингэж явна байхгүй юм би бол боловсролын сайд байх үедээ энэ бус орнд явахдаа заавал тэр нэг тухайн орны баг сургууль дээр нь заавал очиж үздэг байсан парламентын шугамаар явахдаа ч өөр шугамаар явахдаа ч бүр зориуд Францад энэ Итали энэ баруун Европын орнууд тэгэхэд бол тэнд яадаг вэ 6 настай хүүхдүүд ангид ороход бол ерөөсөө л ингээд тоглоом. Тоглоомын орчин л бүрдүүлсэн байна. Байнга хөдөлгөöntэй. Суулгаад байж тэд нар ч удаан сууч чадахгүй. Жишээ нь ийм аргыг бол арга зүйг бол манайх авах л ёстой. Ер нь бол боловсрал дэлхийд дээр универсал болчих. Дэлхийн процесс нь өөрөө. Одоо өнөөдөр Америкт сурж байгаа хүүхдийн одоо 6 дугаар ангид үзэж байгаа хичээл
Франц сурж байгаа хүүхдийг ерөөхдөө ажилхан байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг дэлхийд аяраа универсал болж байхад бид нэг гоц болно гэд нөгөө тийшээ яваа тэгээд одоо ёстой нөгөө дугуй шинээр зохион бүтээх гээд байх нь хэр ончтой юм болоо гэдэг юм зүйл байдаг. А зүгээр мэдээж хэрэг Монголын түүх, газар зүй, уран зохиол гэдэг ингээд бидний өөрийн үндэсний онцлогтой хичээлүүдийг бол бид өөрсдөө л арга зүй бүх юмараа одоо зохион байгуулж агуулгыг тодорхойлох хэрэгтэй. Тэр үл ойлгомжтой. А тэрнээс биш математик гэдэг дээр одоо Орос математик, Хятад математик, Англи математик, Монгол математик гэж байхгүй шүү дээ. Бүгд адилхан хоёр дээр нэг нь хоёр тэнцүү дөрвөл. Дэлхийн хаанч адилхан. Монголчуудын хувьд бол одоо энэ дэлхийн бусад орнуудын туршлагаас авах хэрэгтэй. Гэхдээ Монгол хүний үнэт чанар, Монголын онцлог, Монголын хүүхдийн онцлогийг харуулсан дэлхийн Монгол иргэн бол төлөвшүүлэх тэр зарчмыг л үндэсэн болгох хэрэгтэй гэж ялгаад. Мэдлэг олгоод байгаа бид нар. Тэр мэдлэгийг хаана хэрэгжилж гинэв? Тэр мэдлэгийг хэрэгжүүлснээ ямар үр дүнд хүрэх хэрэгтэй юм гэдэг тэр хэрэглээний юм өөрийгөө хөгжүүлэх, өөрийгөө шатварлах юм бол яахан дутагдаад байгаа. Маш их олон дээд сургуулиудыг байгуулсан. Нийгмийн хэрэглтийг тооцоогүй. Хин ямар одоо сургууль байгуулмаар байна? Тэгэл ингээд бүртгүүлэл ингээд байгуулцсан. Нэг сайдын тушаалаар 60 дээд сургуульч байгуулагдаж байгаа удаа байгаа. Та нар тэг үзээрэй. Тэр нь бол дандаа тийм одоо ингээд нэг тийм материалдык бааз их шаардахгүй. Ингээд нэг танхимд оруулаад нэг багш шохо оюутан гэсэн одоо ийм л орчинд сургалтыг явуулахаар нийгмийн ухааны чиглэл юмнууд нэлээ, хилний чиглэл юмнууд нэлээ. Ингээд өнөөдөр чинь бол энэ чинь Монгол улс дээд сургуулийнхаа тоогоор одоо ингээд нэг хүн ам доногдох югаар харьцуулах юм бол бүр талицсан шүү. За өнөөдөр бидний сэтгэлийг зовоож идэг асуудал бол хит их олон одоо дээд сургууль байна. Одоо чанаргүй байна гэдэг энэ асуудлыг сүүлийн одоо 10 гаруй жил ярьсаар л байгаа. Бид тооноос чанарт шилжих энэ асуудал бол өнөөдрийн тулгымцсан асуудал. Багш хүн бол үнэхээр одоо гарцаагүй одоо юу сурах вэ гэж, яаж сурах вэ гэдэг зааж өгдгөөр их гайхамшигтай. Одоо юу сурах бол яаж сурах вэ гэдгийг зааж өгдөг. Аав ээж юм хүн болгон бол багш байчдаггүй. А багш хүний одоо түүхэн гавья бол хүүхдийг, оюутныг сурах арга замыг нь зааж өгдөг тийм гавьяатай л да. Тэгэхээр би дахиад би нөгөө нэг юуны үлгэр гэдэг шиг цахимжуулах хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо Монгол даяар одоо ингээд сайн сайн багш нар байгаа. Одоо намаа жоохон байхад шил өгөх юм бол нэгдүгээр сургуулийн тооны багш цагаан гэж багш байсан. Багшийн одоо химийн маам хүү гэж багш байжсэн маам гэл. Тэр хүмүүс бол телевизээр одоо хичээл заадаг байсан шүү дээ. 90 онд одоо Чойл Усанж багш, Сэрэглэн багш хоёр бол ингээд Монгол телевиз хоёрхан сувагтай байхад ингээд одоо англи хэл заадаг байсан. Их олон хүн тэр одоо хичээл телевизийн хичээл үзээд англи хэл сурж исэн. Гэтэл одоо жишээлх юм бол тооны гэдэг ч юм одоо нэг 14-р сургуулийн одоо мундаг багш байлаа гэхэд тэр багшийн хичээлийг нь бишиж аваад YouTube ч юм уу одоо ингээд тусгай вебсайт дээр тавих юм бол одоо Монгол даяар хамгийн сайн багшаар хичээл заалах боломжтой. Яг Монголд өнөөдөр ямар мэрэгжлийн хүмүүс хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг тэгэл энийг шууд ойлдуулах хэрэгтэй. Энэ дээр харин төр засаг оролцох хэрэгтэй. Төрийн зохицуулт гэж байгаа бол харин энэ дээр одоо орох хэрэгтэй. Хооронд нэгдэх хэрэгтэй энэ олон сургуулиудыг. Тэгэд Монголд юу хэрэгтэй вэ нэгвэл инженер техник ажилтнууд хэрэгтэй. Одоо сайн инженерүүд хэрэгтэй байна. Технологичд хэрэгтэй байна. Байгалийн шинжилгээний мэрэгчлэнүүд хэрэгтэй. Бүр одоо за зарим төрлийн эмчнэр хэрэгтэй байна. Багийнгийн багш жишээний одоо хэрэгтэй байна. Гэт ингээд хөдөөжихын одоо инженер техник ажилтнууд хэрэгтэй байна. Тэг ийм юмд энийг харж ижил одоо дээд боловсрол, дээд мэрэгчлэнүүдээ боловсролтой мэрэгчлэнүүдээ бэлтгэх ажлыг л цаашаа хийхгүй бол ингээл одоо за яах одоо хувийн сургууль руу одоо төр оролцоод явах байх шиг одоо айг бол оюутнууд нь жагсчих бах, оюутнуудаа жагсаах бах гэд ингээд нэг урсгалд нь хаяад явах юм бол цаашдаа энэ монголчууд энэ сайхан залуучууд бол ажилчгүй, боловсролчгүй, амьдралчгүй ийм л болох ийм одоо ирээдүй бас байгаа шүү. Үй үеийн одоо боловсролын тогтолцоонууд нэг үй үеийн сайт нар дандаа л боловсролыг одоо цаг үетэй нь одоо зохицуулж сайн болгох тогтолцоогийн шинжлэх багш нараа сайжруулахын төлөө л явж байсан. Ерөөсөө
одоо би юм хийхгүй гэсэн сайд юм уу би юм хийхгүй гэсэн багш өрөөс байгаагүй. Боловсролын шинчлэл бол богино хугацаанд түргэн хийгдэх асуудал биш гэж би багшууны хувьд ойлгодог. Энэ бас нэг талаас удаан хүлээцтэй тодорхой суурь судалгаанд тулгуурлаж яж боловсролын шинчиллийг бид хийх ёстой маа. Өнөөдөр боловсролын одоо хамгийн гол одоо зарчим бол боловсрал арчилсан байх ёстой. Хүмүүнлэг байх ёстой. Хүний эрхийг дээдэлсэн байх ёстой. Өнөөдөр глобалчлагдсан дэлхийн ертөнцид амьдарч байгаа Монгол хүн эх орондоо болон бусад улс оронд сайхан хөдөлмөрлөж амьдрах энэ нөхцөл боломжийг боловсролын тогтолцоо маань өөрөө бүрдүүлж өгөх ёстой гэж үздэг. Монгол гэдэг ингээд хайр гаргаж бид нар ч нөгөө дэлхийн ингээд нэг хэсэг нь Монгол бол дэлхийн төв биш. Тэгэхээр олон улсын тэр үнэлгээний системийг авах хэрэгтэй, ичиж зовох хэрэггүй, PISA гэл одоо тэгэл тэр өрсөлдөө ранкин одоо зэрэгэлд ордог бүх одоо олон улсын тэмцээнд одоо орж байгаа тамирчин би сул дорой гэдэг ингээд хойш нь суудаггүйтэй адил ингээд боловсролынхаа үнэлгээ тогтолцоог дэлхийн сайн жишгүүр рүү оруулахаас гадна үндэснийхээ гэрийн шав сургалт одоо юу гэдгийг зайны сургалт гээд уламжлал шинжлэлийг хослуулаад явах хэрэгтэй. Энэ бол зүгээр л нэг гарчиг төдий асуудал. Бид нар бол ингээд агуулгуур нь гүнзгийр болж ормоор л санагдаж байгаа юм л да. Тэгэхээр нэг хэд хэдэн зүйл анзаарэгдэад байна. Юу гэхээр нэгдүгээрт бол энэ боловсролын санхүүжилтийн асуудал гэж ярьж байгаа. Нэг хүүхдийг сургаж байгаа хувьсах зардлын энэ тогтолцоо их буруу явж ирсэн юм. Байгууллага санхүүжилтийн тогтолцоо болсон байна. А тэгэхээр энэ хүүхдийн нэг хүүхдийг сургаж байгаа хувьсах зардлынхаа аргачлалыг бид нар өөрчилж энэ хүүхдийг сургах гэж өгж байгаа зардал бол тэр багшийн цалин, нийгмийн хамгааллын асуудал, багшийн одоо сургалтын хөтөлбөрүүдэд бэлтэх одоо тэр орчин бүрдүүлэх асуудал, сургууль бүр дээр байгалийн ухааны лаборатори, компьютерийн лабораторитой байх, сурах орчин нэг тэгш хүртээмжтэй байх зарчим үйлчлэх асуудлууд. Тэгээ хүүхдийн чадвар мэдлгүүдийг тэр хүүхдтэйгээ ажиллах тэр багш нарын одоо хөдөлмөрийн үнэлдэг энэ тогтолцоо энэ аргачлалд явж ийж өөрөө өнөөдөр энэ боловсрол чанарын шинжил авчрах хэрэгтэй байна. За хоёрдугаар асуудал засаглалын асуудал. А засаглал гэдэг өнөөдөр сургууль цэцэрлэг дээр хамгийн чадвартаанууд нь өнөөдөр сургууль цэцэрлэгийн багш эрхлэгч нар болж чадахгүй. Энэ бол цэвэр улс төрөөс хамааралтай ийм тогтолцоо болчихжээ. А тэгэхээр энэ магадгүй улс төрөөс хэд хамааралтай докторгүй 4 жил тутам ингэ солигддаг ийм тогтолцоог өнөөдөр бий болгосон учраас өнөөдөр энэ тодорхой үр дүн гарахгүй харин ч одоо ингэдээр бүр сургууль цэцэрлэгүүдийн үзүүлэлтүүд бидний энэ хүүхдүүдээс хүлээж байгаа сургалгын акц амжилтын үзүүлэлтүүд жил бүр одоо хойшлж байгаа ийм сэтгэл эмзүүлсэн нөхцөл байдлууд байна. Энийгээ бид нар засцалруулах хэрэгтэй. За 3 дугаарт хамгийн чухал амин сүнсүүд бол боловсролын чанарын үндэгнийхээ тогтолцоог бид нар бий болгох чадаагүй юм байна. Тийм учраас цаашдаа бид нар ерөөсөй боловсролынхаа чанарын үндэгний тогтолцоог бий болгох хэрэгтэй юм. Сурагчаа үнэлдэг бол юм. Багшаа үнэлдэг бол юм. Сургуулаа үнэлдэг бол юм. Ер нь болоод нөгөө хэмжиж чадахгүй бол хэн чадахгүй? А хэн чадахгүй бол өдөртөж чадахгүй гэж үг байдаг шүү дээ. Тэрнтэй адилханар бид нар энэ боловсролынхаа чанарын үндэгний тогтолцоог бид нар энэ бий болгох юм зайлшгүй шаардлага байна гэдэг 3 дахь амин сүнс. За 4 дахь бол цахим шилжилтийн асуудал. Ковид бол бид нарт маш том боломж олгосон. Бид нар олон жил цахим шилжилт дээрсэн, олон жил цахим сургалт дээрсэн. Тэгээ нэг бид нар хийж чадаагүй. А сүүлийн 2 жил энэ ковид энэ цар тахал бол энэ боловсролын салбарт бол маш том цахим шилжилтийн боломжийг олголоо. Өнөөдөр цаашдаа уламжилт танхимын сургалт буюу танхимын бус гэдэг энэ сургалт хосолж явах ийм том шинжилтийн энэ одоо боломжийг олгож байгаа учраас энэ боловсролын салбарын багц шинжилтийн амин сүнс нь бол одоо энэ дөрөв байх юм аа л гэж харж байгаа. Дээгүүр зандаанд явж байгаа улсууд бол Европын жижиг улсууд байдаг. 3-4 хилд. А энэ хүмүүсийн энэ боловсролын системийг харахаар хилтэй хүн хөлтэй гэж бид нар ярьдаг монголчууд. Энэ бол үнэхээр энэ одоо монголчуудын философиг харуулсан энэ том зөвлөл байгаа. Хил гадаад хил түгээмэл хэлийг эзэмсэх тоогоор тухайн иргэний дэлхийд дээр олон улсын тавцанд өрсөлдөх чадвар нэмэгдэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл одоо Швейцарийн нэг боловсон хүчин 4-5 хилтэй боловсон хүчин болвол одоо хаанах юм бэ гэдэг Орсын ч гэдэг Мятан ч гэдэг хаанах гэж болно. Энэ хүнтэй олон улсын тавцанд өрсөлдөх чадвар нь 3-4 даа хийх. Энэ чинээгээрээ тэр хүн улстай оруулж байгаа эдийн засгийн үр өгөөж нь 3-4 даа хийх гэдэг. Энэ чинээгээрээ тухайн улс нь баян болдог. Бая тухайн улс нь чинээлэг болдог. Энийг бол зөвөөсө бид нар зүгээр шууд хараад хуульчмар систем байна.
Монгол залуучуудын хувьд, Монгол улсын хувьд бол мэдээж хэрэг дэлхийд гарах нь бол англи хэлтэй байсан. А хоёр том хөрштэй. Энэ хоёр том хөрш нь бас дэлхийн том тоглогч нар тий. Тэгэхээр англи хятад эсвэл англи орстой хүн бол орстой монгол хүн дэлхийд бусад улсуудын залуучуудаа өрсөлдөх хэмжээ нь бол 2-3 дахин нэмэгдэж таарна шүү дээ. Боловсрал гэдэг бол эцсийн эцэст бид нар энд том том юм яриад байдаг. А гэтэл эцсийн эцэст боловсрал гэдэг бол нэг танхимд сууж байгаа нэг ангийн хөөхд тэдний багш хоёрын хооронд л болж байгаа үйл ажиллагаа шүү дээ. Тэгэхээр тэрийг мэдхгүйгээр боловсралыг удирдахад бол маш хэцүү. Манай хууль бол ер нь их сайн шүү дээ. Ер нь бүх хууль сайн. Манай хамгийн том алдаа бол хэрэгжүүлэхтэй л байдаг. Хэрэгжүүлэхтэй л байна. Нөгөө нэг дабл стандарт, хот хөдөөгийн ялгаа, хөрөнгө оруулалтын ялгаа, нөгөө интернет. Энэ цаг үе юг шаардж байна вэ гэхээр бид нар асуудалд нэлээд ултаа сууртай буюу боловсролынхаа системээр нь дүн шинжилгээ хийе. Аль нэг асуудлыг нь онцолж аваад шийддээд бид нар өнөөдрийг ирсэн байна. Нөгөө асуудлуудаа орхигдуулаад байгаа юм байна гэдэг ийм дүнэлтэнд заашгүй хүргэж байгаа юм. Тийм учраас энэ удаагийн боловсролын одоо багц үлийн нэмэлт өөрчлөлтийг би хувь хүнийхээ хувьд юу гэж харж байна вэ гэхээр Монголын нийгмийн суур хэрэгцээг хангах түвшинд боловсролынхаа системд дүн шинжилгээ хийгээд хийсэн дүн шинжилгээн дээрээ бусад салбаруудтай бас энэ салбар маань яаж уялдаж одоо хөгжих ёстой вэ гэдэг тийм үзэл баримтлалын шинжилэл хийгдсэн ийм одоо өөрчлөлт болосоо гэж харж байгаа юм. Энэ бүх хууль бол нэгдүгээр багш руу чиглэх ёстой, мөнгө өгөх ёстой. Одоо санхүү жилтгэл нэг яриад байгаа тийм ээ. Төсөвгээд Тэр төсөв тэр багшийг сайжруулахад л зориулах хэрэгтэй. Орчин цагийн боловсролыг хөгжүүлэхэд гол залуурч нь болж байгаа багшийн хөгжилд, багшийн ёс суртахуунд, багшийн нийгмийн асуудалд өнөөдөр анхаарах цаг болсон. Хамгийн бага цалинтай, олон цагийн одоо шууганд ажилдаг ачаалттай энэ багшийн хөдөлмөрийг үнэлж дүгнэх энэ тогтолцоо бол өнөөдөр хуучраад байгаа. Тэгэхээр өнөөдрийн их хурлд өргөн барьчаад хилцүүлгийн шатанд боловсролын салбар бүхэлдээ хилэлцээд явуулж байгаа багц хуулийн хүрээнд дотор энэ дээд боловсролын байгууллага ерөнхий боловсролын тогтолцоогоо өнөөдрийн цаг үед нийцүүлэн илүү төгөлдөржүүлэх бодит хэрэгцээ шаардлагыг тусгасан өөрчлөлтүүд явуулж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр нэгэнт бий болсон боловсролынхаа тогтолцооны хүрсэн төвшинг бууруулж ухраахгүйгээр шин шаардлагад нийцүүлж урагш явах болцоо манай тогтолцооны өөрийнх нь дотоод мөн чанарт бий сонгож явсан арга замууд бий гэж ойлгож байна. Орчмоо бүрдүүлээгүй арга зүй ярих юм бол харин одоо хэцүү. Орчноо тоочж байна гэд Монгол ахуйдаал тохируулж байна гэд тоцроод байж болохгүй. Тэгэхээр энд бол одоо шинэ тухайн шантлагал хэрэгтэй те. Арга зүйгээ сайжруулж арга зүйгээ өдөр тутам нэг хичээл заалаа, нэг юм сурлаа. Дараагийн хичээлдээ хэрэглэхдээ нөгөө сурсан арга зүйгээ аргачлалаа. Хэрэглэх юм бол хүүхдүүд бол сурахгүй чадахгүй юм байхгүй дээ. Хууль гэдэг бол их өөрмөс юм байна. Нэгдүгээрт бол юу гэхээр одоо ямар харилцаа байна вэ? Энэ одоогийн харилцааг яаж зохицуулах гэдэг юм дээр анхаардаг. Хоёр дугаарт бол юу гэхээр хүний нийгэмлэгч өөрөө бол юу гэхээр өнгөрсөн одоо ирээдүрөө. Энэ гурван та цаг үед байдаг. Тэгм учраас хуулийг боловсруулахын тулд өнгөрсөн хууль нь ямар байсан? Энэ дээр одоо ямар одоо өнгөрсөн хуулиар ямар харилцаа зохицуулж байсан? Одоо ямар харилцаа зохицуулж байгаа? Ирээдүйн ямар харилцааг зохицуулах гэдэг ийм гурван талаас нь харах хэрэгтэй. Одоо манай салбар өөрөө одоо 100 жилийнхэн хөгжлийн түүхэнд одоо олон боловсрал судлаачд, эрдэмтэд, олон багш нартай ер нь их том айл шүү дээ. Тийм учраас эдгээр маань ухаан бодлоо уралдуулад амьдралынхаа баялаг туршилгаар одоо бас шийдэх өөрчлөх ёстой юмнууд байх л байлгүй дээ л гэж би харж байгаа. Энэ 21-р зуун эхлэх үеэр дэлхийн их олон улсууд боловсролын тогтолцоогоо боловсролын салбараа өөрчилж шинчилх ажил хийсэн. Тэгвэл
яасан бэ гэхдээ зэрэг боловсролыг шинчлэх үндэсний хороо гэдгийг байгуулж байгаад тэгээд тэр үндэсний хороо бол нэгээс хоёр жил ажиллаад тэр үндэсний хорооны боловсруулсан бичиг баримтыг бүх нийтээр хилэлцээд тэгээд парламент дээр батлах жишээтэй ингэж явсан л да. Тэгтээ зэрэгч нь бол одоо ухаандаа засаг солигдлоо гэхэд тэр бүхний тэр хилцээд баталцсан юм бол нэлийн доктортой байж таарна да тийм ээ. Манайх бол тэгж чадахгүй байгаагаас л болоод жаахан хөдөлгөөнтэй тэр нь бол одоо сургууль багш нарт бас жаахан тэртэй ийм байгаад байх шиг байгаа юм. Тэгэхээр би энэ хуулийг боловсролын шинэ хуулийг ямар хууль байгаасаа гэж бодож ийнү гэхээр 21-р зууны боловсролыг харсан тэрнийг зохицуулах хууль байгаасаа л гэж би харж байгаа. Боловсролын хуулиар юу хийх гэж байгаа тэр зорилгоо харах хэрэгтэй. Би одоо энэ боловсролын хууль шинжилж байгаа сайн юм хийх гэж байгаа хүмүүст би садаа болохгүй гэж гэртээ суугаад байна. Яг үүндээ бол би энэ хүмүүст ганцхан зүйлийг гуйд. Хуулиа уншаач. Эхлээд унш. Хэрэгжүүлэх гэж оролдсон уу гэдгээ бод. Юуг нь хэрэгжүүлж чадсан бэ гэдэгтээ үнэлгээ өг. Юу хэрэгжүүлж чадаагүй вэ гэдгээ хар. А яагаад тэр хуулийг хэрэгжүүлээгүйгээ тайлбарл. А ингээд шин зүйлийг гаргаж бол. Зорилго нь их тодорхой байх хэрэгтэй. Хууль өөрчлөгдлөө амьдрал өөрчлөгднө. Амьдралыг яаж өөрчлөх гээд байгаагаа маш тодорхой хараа. Маш тодорхой хар. Одоо дэлхийн нийтээр багшийн бүтэмжийг дүгнэх гээд ингээд уралдаад байгаа мөртлөө яг хамгийн зөв хариу хинж олж чадахгүй байгаа шүү. Төсвийн орлогондоо захирагдчихж байгаа шүү гэдэг дээр бол айгүй тийм тэрийг л хүлээгээд авчмаар юм лээ. А тэгчээд хуулиа хар, зорилгоо хар. Шинэ хууль бол зорилго нь ихэд маш тодорхой байх хэрэгтэй. Үнэхээр хууль өөрчлөгдснөөр амьдрал яг тийм болно гэдэг хүлээлт байдаг шүү. Боловсролын нэг том одоо бусад салбараас ялгаатай зүйл бол хүлээлтэндээ хүрэхийн тулд 10 жил хэрэгтэй байдаг шүү гэдгийг л бодох хэрэгтэй. 21-р зууны боловсролын цөмбөл юу гэхээр хүн өөрөө бие даалж боловсрол олж авах юм боловсрол байна гэдэг. Тэгэхээр энэ лөө чиглэсэн за мэдээж энэ бол юу гэхээр 21-р зууны тэр боловсролын цаашдын ирээдүйг цөмийн юу гэдгийг 22-р зуун хүртэл хараад юм хийх гэж зовлонт. Гэхдээ энд бол юу гэхээр бид нэр болж өгөл алсыг харсан ийм боловсролын хууль байгаасаа л гэж хүсэж байгаа. За нэгдүгээр асуудал бол яахаар гарахгүй энэ системийн тогтолцооны уялдаа хангах хэрэгтэй. За одоо би ганцхан жишээ хэлье. Манайх одоо дунд сургуулаа 9-р ангид төгсөж байгаа. 9-р анги төгсөж байгаа хүүхдэд бол 15 настай хүүхд юм. Тэр хүүхэд мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвөрөө нэг хэсэг нь явж байгаа. Бусад нь ахлах ангир гоо төвшөд орж байгаа. 15 настай хүүхэд мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв дээр очиод 2 жил сураад төгсөөд гарахад хөдөлмөрлөх хэрэггүй хөт гарч ичинэ. Энэ юу юм бэ гэхэлэр системийн тогтолцоо чинь өөрөө хоорондоо уялдаагүй. Аа энэ уялдаануудыг зөвөр хангаж өгөх ёстой. Нэг. Хоёрдугаар асуудал өнөөдөр захирал одоо тухайн орон нутгата ялсан засаг дарга томилдог. Тэрийгэ дагаад тэр засаг дарга дагаж гүйдэг. А тэгээд захирлыг дагаад багш нарын дагаж гүйдэг. Ийм тогтолцоотой байх юм бол бид нэр өөрчлөлт мянга өөрчлөлт хийгээд нэмэр байхгүй. Өнөөдөр яах хэв юм бэ гэхэлэр багш хүүхдийнхээ амжилтаар ажиллаад өгнүүлдэг. Тэр захиралтай сайн байна уу муу байна уу юурээс хамаагүй. Хүүхдийнхээ амжилтаар ажиллаад өгнүүлдэг. А захирал тэр засаг ноён хэн байх нь юурээс байдгүйгээр сургуулийнхаа үйл ажиллагааг зөв зөвхөн байгуулдаг. Ийм л болж иж энэ шинжил хэрэгжнэ л гэж би удаарч байгаа. За энэ удаагийн боловсролын хуулийн гол шинжилтийг бол Монгол улсын үндэсний боловсролын чанарыг сайжруулах, ахиц дэвшлийг дэмжих, хөгжүүлэх. За одоо ингээд шинэ үеийн хүүхдүүд гэдэг нэг том яг явж штэ. Энэ одоо хүүхдүүдэд ялангуяа дэлхийн даяараа одоо боловсролын салбартаа дэвшүүлээд байгаа одоо ЮНЕСКО бол 2030 он хүртэлх боловсролын салбарын дэлхийн бодлогыг гаргаад баталсан байгаа. Тэгээ энэ лөө манай Монгол улс маш хурдан одоо хөрөвхийн тулд бид юу хийх ёстой вэ? Юун дээр одоо илүү ач холбогдол өгөх вэ гэдгийгээ судалж ийж 2017 оноос хойш хийсэн судалгааны үндсэн дээр хийгдэж байгаа хуулийн төсөл. Тэгээ мэдээж яг уу Монгол хүүхдийг, Монгол иргэнийг, Монгол одоо зан чанартай, төлөвшөлттэй, Монгол одоо мэдлэгтэй, үндэснийх нь боловсрол нь одоо дэлхийд үнэлэгдэхүйц хэмжээнд хүрэх одоо ийм л иргэн бэлтгэх зорилгоор энэ хуулийн төсөл маань бол боловсрогдсон байна.
манай боловсролын салбарт маш олон жил эргэцсэн хэд хэдэн концепцийн асуудлууд хөндөгдөж байгаа юм. За энэ боловсролын тогтолцооны асуудал яах юм? За энэ суралцагчдын одоо англис насны англилийн асуудлууд яах юм? За мэдээж одоо сургалтын хөтөлбөрүүдийг юу гэж үзэж байгаа юм? Одоо ингээд ойр ойрхон хөтөлбөрөө солиод байна гэдэг. Энийг бүр хуульчилж оруулж ирч байгаа. Ерөөсөө хөдлөхгүй тэдэн жил. А тэгтээ тэдэн жилдээ мэдээж одоо сайжруулах засах юмнууд гарвал сайжруулалгүй л яах. За дээр нь одоо энэ багш нарын нийгмийн халамжийн асуудлууд, нийгмийн хамгааллын асуудлууд, цалин хөлс тэтгэмжийн асуудлууд. Багш нарын одоо яг одоо өмнөх энэ хуулийн төсөл боловсруулж явах явцад багш нартай бас хилцүүлэг хийхэд гарч ирсэн. Нөгөө багш нарын тэтгэвэр тэтгэмж, тэтгэврийн насны асуудлууд яах юм гээд. Тэгээд бусад одоо багш нарын тэр боловсруулалтын байгууллагын тогтолцоо тэр томилгооны асуудлууд гээд ингээд маш олон асуудлууд байгаа энэ дотор. Тэр энийг бол нэлээд өргөн хүрээнд хилэлцүүлгүүд явуулж одоо хилцүүлгүүд эхлэх гэж байна. Улс орондоо яруу сахад 5-6 ажлын хэсэг гарцсан хилцүүлгүүд явна. Бид нар бол энэ боловсруулалтын хуулийг шинжилсэн найруулгыг одоо их хурлаар оруулж батлуулахад их яарахгүй байгаа. Ягаад гэвэл энэ бол маш сайн нийгмийн хилцүүлгүүд явуулж ийж олон нийтэд ялангуяа боловсруулалтын салбарынханд өргөн мэдээлэл өгж ийж а тэрнээсээ гарсан саналуудыг санаачлагуудыг энэ хуулинд бас боломжоор нь тусгаж ийж ингэж ийж нийгмийн том зөвшөлтсөл явж ийж энэ хууль батлагдах ёстой гэж үзэж байна. Улсын их хурлын дээр хэлцэж байгаа боловсруулалтын багц хууль батлагдаж гарснаар ойрын 10 жилд бол бид нар маш их том өндөр одоо хөгжил дэвшилд хүрэх ийм болцоо байгаа гэж харж байгаа. Ер нь Монгол улсаа тэг хөгжүүлээд хөгжсөн улс орн болгоё гэвэл одоо хүнээ хөгжүүлэх ёстой. Тийм учраас энэ хүний хөгжил руугаа хийсэн энэ хөрөнгө оруулалтуудыг бид нар үнэхээр одоо том зоригтой одоо хийх юм зайлшгүй шаардлага байна л гэж би харж байгаа. Ерөнхийдөө яг манай дотоодын нийт бүтээгдэхүүн дэлжилж байгаа боловсрол зарж байгаа зардал нэг дунджаар нэг 5% дэлхийн хэмжээнд хүрсэн. Урсгал зардлаас авчхад 17-18% төсвийн 17-18% мөнгийг зарж байгаа ч гэсэн энэ муу үзүүлэлт биш. А гэхдээ энэ санхүүжилт өнөөдөр үр дүнтэй санхүүжилт болж чадж гэнүү чадахгүй байна уу гэдэг асуулт байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нэр зөв удирдлагаар одоо санхүүжилтийн засаглалын тийм ээ багш нарын зөв тогтолцооны чанарын үндгэн зөв тогтолцоогоор удирдах чадах юм болоод Монголын салбарт бол ойрын жилүүдэд их ойрхон ойрын жилүүдэд бол маш их том дэвшил гарах ийм боломж байна гэж би харж байна. Боловсрол бол байнга орчин үеийн хөл нийлүүлж явах хэрэгтэй. Ягаад гэвэл мэдлэг бол байнга өөрчлөгдөж байна. Яруусо 10 жил тутам мэдлэг өөрчлөгдөж байна. Одоо бол бараг жилд мэдлэг өөрчлөгдөж шүү дээ. Тийм учраас боловсролын байгууллага одоо мэдлэг өх хүүхдүүдтэй ард иргэдтэй мэдлэг өх ийм байгууллага учраас тэр дэлхийн мэдлэгийн систем яаж өөрчлөгдөж гэнэ үү? Агуулга нь яаж шинжлэгдэж гэнэ үү? Тэрийг л одоо цаг тухайд нь хөл нийлүүлж өгөөд байх юм бол манай боловсрол энэ систем явж л байна. Энэ цаг үед бол бид ирээдүйтэй хөл нийлүүлж одоо хиймэл оюун ухаан гэдэг ингээд инновац гэдэг ингээд ярьж байгаа цаг үед бол одоо энэ салбар бас яг одоо дангарч байгаа нэг улс орноос шалтгааллахгүйгээр бидэнд маш богино хугацаанд манай залуучууд маань бас одоо боловсрал ахиз дэвшил орж харж байна. Тэгэхээр ийм үед бол энэ боловсралтын салбарын зүгээр тогтолцоогоо бас нэг тийм хэд гажуудлаггүй зөв аваад явчих юм бол ирээдүйтэй одоо салбараа л гэж харж байна. Миний мөрөөдөл бол Монгол орон мэдлэгийн орон болох хэвээр. Энэ бол одоо миний гол мөрөөдөл. Тэгээ боловсралтын ирээдүй бол дэлхийн томчуудтай хамтрах хэрэгтэй. Тэгжиж тэрэнд хүрнэ. Томчууд гэдэг нь бол дэлхийн ранкаар хараад нэг номертой л хамтрах хэрэгтэй. Ер нь дэлхийн аварга бүх болый гэвэл дэлхийн аваргатай л барилддаг байхгүй хамгийн эхлээд. Тэгвэл сумын аваргатай барилддаг байх юм бол дэлхийн аваргатай хизээч очиж барилдахгүй. Тэгэхээр өөрснөгөө л битгий гол. Тэ голж болохгүй. Бид адилхан оюун ухаанд хүмүүс гэдэгтэй итгэ. А тэгээд одоо миний зүгээр хүсэл бол тэр MIT-тэй хийсэн гэрээг л уг нь ингээд тордоод аваа явчмаар байгаа байхгүй. Тэгвэл Монгол орн мэдлэгийн орн бол. А энэнд бол Монголын боловсролын салбар хүчээх учиртай. Сайн багштай бай,
сайн багштай багшаа тогтвортой ажилуулъя. А энэ тогтвортой багш сайн ажилласны үр дүнд боловсролын системийн маань үйл ажиллагаа сургалтын үйл ажиллагаа чанартай байна гэдгийг бид нар олж харж өнөөдөр багшийн тогтвор сууршилтаа мэр зарчмаар ахидаг хин нэгэн санамсаргүй хүн улс төрчдөөс юм уу хин нэгний захиалгаар сургуулийнх нь захирал болдоггүй үнэхээр үлгэртэй манлайлттай сайн багш мэр зарчмаар хичээлийн эрхлэгч нь болдог менежер нь болдог за магадгүй яг энэ тогтолцоонд яваад ирэх юм бол 10 жилийн дараа би сургуулийнхаа захирал болно гэдэг тийм дотоод итгэл үнэлттэйгээр багш ажлын байран дээр хөгжих энэ болцоог бид нар хөл хэрэгцээ үед чангаж өгөх ёстой төрөөс энэ бодлого дэмжих ёстой юм. Мэдээж боловсролын суур зарчмууд өөрчлөгдөхгүй. А боловсролыг илүү хүртээмжтэй чанартай болгох тал дээр нь л илүү анхаарасаа гэж бодож байгаа. Монголын боловсролын ирээдүй бол энэ зүүн ямар байх вэ гэдгийг өнгөрсөн зуунд бий болгосон үр дүн хөрсөн төвшин бол үндсэндээ тодорхойлно. Нэг талаасаа энэ суурин дээр гисгэж урдаас алгамжилж ирсэн алтан хэлхээг даслахгүйгээр тэнд өвлөгдөж ирсэн ахис төвшил болгоныг баяжуулаад тэгээд ирээдүйд биднээс юу шаардж яах гэдгийг хараад энэ зам руу явах нь бол боловсролын хөгжлийн ирээдүйд явах гол зарчим зам мөрөн үл мөн. Ер нь боловсролын системийг бол өөдрөг харж байгаа. Би өөрөө ч өөрөөр үзэлтэй хүн. Боловсролын систем бол манайх аль дэлхийн аль улсаас цоцрохгүй. Хамгийн гол нь бид нар дэлхийд өрсөлдөх чадвартай монгол хүнийг бэлтгэхийн тулд дэлхийн түгээмэл ялангуяа Англи, Орос, Хятад одоо төрөлчүүдийнхээ хэлийг судалсан эзэмшсэн ийм монгол хүн бол ирээдүй. Монголын ирээдүй. Монголын боловсрол тийм мөв биш те. Өнөөдөр боловсрол болохоо байла. Энэ Монголын боловсрол дампуурлаа гэж одоо цахим орчинд янз бүрийн үзэл бодолтой хүмүүс бичдэг, шүүмжилдэг. Мэдээж шүүмжлэх юм, шүүмжилүүлэх юм байгаа. Засаг сайжруулах юмнууд байгаа. Үеийн үед эрүүл мэнд боловсролын салбарыг нэг номер тавьсаар ирсэн. Тийм ч болохоор 2020 онд нэгдсэн үндэсний байгууллагын одоо ЮНЕСКОгийн тайланд Монгол улсын сургуулийн өмнөх боловсрол маш сайн жишээ болж орсон шин. Боловсрол шинжилхэн бол нэг үзэл сурталаас л хол байх хэвээр. Бидний зарж байгаа юм юу гэхэд ягаад Монголын үндэсний боловсрол дэлхийд хүлийн зөвшөөрөгдөж манай сургуулийн манай боловсролын тогтолцоог ягаад бусад улс өөрсдийнхээ дээр хэрэгжүүлж болохгүй байгаа юм бэ? Тэгэхээр бид нар үндэсний боловсролын чанартай ахиц гаргаад дэлхийн төвшөнд Монголын боловсролыг хүлээн зөвшөөрүүлж энийгээ түгээн дэлгэрүүлэх одоо ийм л ийгэдүүн асан хараатай. Би бол ирээдүйг их өөдрөөр харж байгаа. Би түр хэлээс Монгол хүүхдийн энэ оюуны чадвар гэдэг бол их сайн чадвар байна. Тэгэхээр энийг зөв жолоодох юмсан. Энийг зөв жолоодоод ингээд боловсролын өөрчлөлт шинжилгээ сайн хийчих юм бол Монголын ирээдүйн боловсрол, Монголын ирээдүйн хүүхэд бол Монгол хүн бол маш их оюуны чадамжтай, маш сайн хүмүүжсэн хүн болсон ийм болно гэж би итгэж байгаа. Хамгийн ухаантай, хамгийн чадвартай тийм хүмүүс л Монголоос одоо гараасаа л гэж бодож байгаа юм л да. Хамгийн оюуны чадвартай хүмүүс. Тэгэл тэр оюунаараа одоо дэлхийн ингээд нөгөө даяарсан, глобалчлагдсан болж явахтал Монголоос олон тийм IT компани гараад тэр нь дэлхий дээр IPO гаргаад олон Google, Amazon одоо тий ийм том том компаниуд гарах боломжтой л гэж бодож байгаа. Тэрхинд бол мэдээж тэр нөгөө боловсруулалтын чанарыг сайжруулах хэрэгтэй тийм ээ. Байгалийн ухааны хичээл заах хэрэгтэй. Физикийн хичээл, химийн хичээл, тооны хичээл, дээрэс нь нөгөө гадаад хэл, англи хэлийг заах хэрэгтэй. Монгол хэлнээсээ гадна. Тийм боломжтой шүү дээ. Туйширчил болохгүй юм байна. Эсвэл одоо гадныхыг гадны стандартаар явна, хөтөлбөрөөр явна гэдэг. Эсвэл зөвхөн өөрийнх нь үндэсний онцлогт нийцсэн тэр арга зөв хөтөлбөрийг гаргаж ирээд явна гэдэг юм уу. Аль аль нь ингэж туйширхал юм бол үр дүнгүй болно. Гадна талаасаа дэлхийн туршлагаас авах юмаа ч авна, бас өөрийнхөө онцлогийг харгалзах юмаа ч харгалзна. Монголын боловсрол хүмүүжил талдаа бол хуучнаа дараа нэлийн суурилсан. Шинэлэг эрдмийн талдаа бол одоо дэлхийн одоо төвчний байгаасаа л гэж ингэж бодож байгаа.
юу хүсэж байгаа нь гэхдээ одоо манай энэ боловсролын систем нь өөрөө сайжраад нэгдүгээрт манай боловсролын тогтолцоо дэлхийд даяараа хүлийн жишээрэгддэг байх ёстой. Нэг. Хоёрдугаарт бүр болж өгвөл одоо миний хүсэж байгаа юм юм гэхдээ манай боловсролын тогтолцоо боловсрол экспортлогдох тогтолцоонд шилжих ёстой гэж би хардаг. Боломж бол байна. Боломж нь бол байгаад харагдаад байна. Төрүүчээсээ хөрш орны орноос хүүхдүүд ирээд манайд мөнгө төлөө сурж штт. Ягд бид нар тэрийг өргөжүүлж болохгүй байна. Болцоо бол байгаад байгаа. Тийм учраас тийм тогтолцоо болж бүрдээсэ гэж би хүсэж байгаа. Маш их өдрөгөр харъя. Бидэнд маш их том боломж байгаа. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд бид нар бол бас олон улс орнуудын хүсэл хийж одоогүй тогтолцоог бид нар бий болгож авсан. Тийм учраас өнөөдөр мэдээж тогтолцоо бүхэн дээр асуудал байгаа. Энэ асуудлуудаа бид нар шийдвэр зөв шийдвэрлэж чадах юм бол маш богино хугацаанд үр дүн гаргана гэсэн ийм одоо итгэл үнэмшил бол маш их байна.